Сайн байцгаана уу? Ободи 21 багийн гишүүн Пүрвсрэн байна. Өнөөдрийн хичээл Нефилим хэн бэ? Энэхүү хичээл эхлэхийн өмнө Out Focusing, In Focusing, Fin Focusing гэсэн 3 нэр томьёоны талаар хамтдаа үздэцгээе. Энэхүү нэр томьёо нь зураг авахд хэрэглэгддэг үг юм. Out Focusing гэдэг нь фокуслсан зүйлийн ард эвсрийг сарниулаад фокуслсан объектаа тодруулан авахыг хэлдэг. In Focusing гэдэг нь дарахыг хүссэн объектын өмнө нь ямар нэгэн зүйл байвал түүнийг нь сарниулаад ард талынхаа объектад тодруулан авахыг хэлнэ. Fin Focusing гэдэг нь тухайн камерт бууж байгаа бүхий л зүйлийг буюу өмнө хойно баруун зүүн талыг бүхэлд нь тодор авахыг хэлнэ. Яагаад энэхүү нэр томьёог иш татаж байна вэ гэвэл дараах зүйлтэй холбоотой. Бид Библийг хичнээн олон уншсан ч мэдэхгүй утгыг нь ойлгохгүй хэсгүүд олон байдаг. Эхлэл 1 болон 2 дугаар бүлгийн хүн адилхан нэг хүн. Эхлэл 3 дугаар бүлэгт гарч буйд могоо нь жинхэнэ могоо гэх амьтан байсан. Эхлэл 6 дугаар бүлэгт гарч буй Нефилим бидэнтэй адилхан хүн байсан. Өнөөдрийг хүртэл яг ингээд л цэгцэлчихсэн. Эргэн тойронд нь олон зүйл байгаад зөв гэж үзсэн зүйлдээ фокусоо төвлөрүүлээд яг ийм гэдэл цэгцэлчихсэн. Ийхүү хараагаа төвлөрүүлчихээр эргэн тойрны зүйлсийг нь харахгүй зүгээр л дараад орхичоод байна. Өөрөөр хэлбэл дунд нь байгаа зүйл буюу харахыг хүссэн зүйлдээ л фокусоо төвлөрүүлээд хараад байна. Ингээд дунд нь байгаа зүйлд анхаарлаа төвлөрүүлээд ард дэвсгэрт нь байгаа зүйлсийг сарниулаад Out Focusing болчихсон байна. Мэдээж авралын сайн мэдэн чухал. Гэхдээ зөвхөн үүнд л гол анхаарлаа хандуулад бусад зүйлс нь сарнсан маш гүнзгий Out Focusing байдалтай болчихсон байна. Бидний аав ээжийн цаг үе зөвхөн итгэл байгаад асуудалгүй амьдарч болж байсан. Библийг гүнзгий судалдаггүй байсан. Мэдээлэл ч ховор байсан. Авралын сайн мэдээ байхад л болно. Араатан хин бэ гэх мэт бусад зүйлийг мэдгүй байж болдог байсан. Зүгээр л цуглаанд хичээнгүй явж магтан дуулж залбираад амьдрал нь энгийн үргэлжиж болоод байсан. Ямар нэгэн зүйлийг бодож тунгаагаад зөрчилдөх зүйл бараг байгаагүй. Яагаад гэвэл этгээд л үлдсэн зүйлийг чухалд авч үзэлгүй зүгээр л дараад орхисон. Гэхдээ 10 жилийн өмнөөс интернет сайн хөгжсөн. Драма, кинонуудыг дандаа хүний ертөнцийг үзэх үзэлтэй холбоотой хийдэг болсон. Сайн мэдээг баг зэрэг буруугаар харуулсан өөр сайн мэдээг хүмүүст дамжуулдаг болсон. Өөрөөр хэлбэл өөр шашны үзэл бодлыг оруулаад Христ итгэл рүү давшилж байна. Гэхдээ хүмүүс үдсэн зүйлдээ дүн шинжилгээ хийн ялган салгаж чадахгүй. Өөрөө ч мэдэхгүйгээр олон зүйлээс нөлөөлөл авч байна. Үүнийг зүйрлвэл In Focusing болж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл анх бид голд нь байгаа зүйлийг л сайн харахад болдог буюу сайн мэдээ байхад л болдог байсан. Гэтэл нэг л мэдгэд эргэн тойронд байгаа өөр зүйлүүд баг багаар тодроод бидний өнгөрсөн хугацаанд харж ирсэн зүйлүүд сайн мэдээ харагдахаа байж байна. Энэ бол In Focusing болж байна гэсэн үг. Үүнийг илүү ойлгомжтой тайлбарлавал жишээ нь Out Focusing үе цэцэг нь гоё харагдана. Өөрөөр хэлбэл цэцгэн дээр гол фокусоо тааруулаад бусад зүйлсийг сарниулчихсан гэсэн үг. Энэ бол бидний өнөөдрийг хүртэл гол анхаарлаа хандуулж ирсэн зүйл юм. Харин In Focusing болгож өөрчлөвөл цэцэг нь харагдахаа болж сарнаад навчин тодрон гарч ирнэ. Энэ нь бидний өнөөдрийг хүртэл гол анхаарлаа хандуулдаг байсан зүйлс, бидний мэддэг зүйлс цэцэг мэт сарнаад байна гэсэн үг. Ийхүү өөрчлөгдөж байна. Өөрөөр хэлбэл өнөө цагт үннийг сарниулж, эсрэгээр сатаны сайн мэдээ орж ирж байна. Христийн сайн мэдээ суларс, сатаны сайн мэдээ антихристийн зааж буй зүйлс тодорч байна. Инхээр бидний өнгөрсөн хугацаанд мэдэж байсан сайн мэдээ бүдгэрч байна. Бид сайн мэдээд бүдгэрч байгаа цаг үед амьдарч байна. Олон зүйлээс сайн мэдээ ганхаж байна. Санаанд жоромгүй олон зүйл шинээр гарч ирэн бидний өнгөрсөн хугацаанд мэдэж байсан утгуунууд ганхаж байгаа цаг үе байна. Эрт үед анхаарал хандуулж байгаагүй зүйлс, эрт үед мэдэхгүй байсан ч болох зүйлс өнөө цагт амьдралд маш гүн гүнзгий нөлөөлж байна. Ийм зүйлс нүдэнд тод харагдаж байна. Харин хүмүүс үүнийг юу гэж тайлбарлахаа мэдэхгүй, тайлбарлаж чадахгүй цаг үе байна. Энэ нь In Focusing баг багаар хүчтэй болж байна гэсэн үг. Тэгвэл бид яах хэрэгтэй вэ? In Focusing болсон зүйлсийг бид яаж чадахгүй? Өөрөөр хэлбэл интернет, зурагт, гар утас гэд хүний мэдээлэл авч байгаа зүйлсийг бид яаж чадахгүй? Хүмүүс битгий үз гэж хэллээ ч үзүүлэхгүй байж чадахгүй. Учир нь битгий үз гэж хэлсэн ч хүний үзэг үзэхгүй бид хааж чадахгүй. Хүмүүс баг багаар буруу зүйлээс нөлөөлөл авсаар байна. Тиймээс бидний энэхүү хичээлүүд, контентууд хүмүүсийг ялгаж чаддаг болгох, ялгаж чадахад нь туслах зорилготой. Өөрөөр хэлбэл өөртөө сайн мэдээг хамгаалангаа өөр буруу зүйлийг өөр сайн мэдээг ялгаж чаддаг болгох юм. Үүнийг Fin Focusing гэнэ. Бид ганцхан сайн мэдээ биш, бусад эргэн тойрны бүх зүйлийг сайн харж чаддаг байх хэрэгтэй. Хаана гол фокусаа төвлөрүүлж байна вэ гэдгээс хамаарат мянган жилийн хаанчлалд байгаа байхгүй гэх мэт үзлүүд гарч ирсэн. Үүнийг хэрхэн тайлбарлах вэ гэдгээс хамаарат ертөнцийг үзэх үзэл, эцсийн цагийн үзэл өөрчлөгдөнө. Хэрхэн харах вэ гэдгээс хамаарат гол дүр өөрчлөгдөнө.
Зургаар тайлбарлавал цэцэг гол нь уу, навчин гол уу? Фокусаа хаана төрлөөрж байна вэ гэдгээс хамаарат өөрчлөгдөнө. Бидний хийж байгаа энэхүү контентын туйлын зорилго бол эцсийн цаг үед гарч ирэх араатан хинбэ гэдгийг мэдүүлэх явдал юм. Матай 24-р бүлгийн 15-р эшлэлд ийм дэш үзүүлэгч Даниэлийн хэлсэн хоосрлын бузрыг та нар ариун газар зогсыг харах аваас уншигч нь ойлгог. Энэхүү ишлэлийн төгсөлд уншигч нь ойлгог гэсэн. Библиэд зөвхөн энэхүү ишлэлийн ардл ойлго ухаар хэмээн бичсэн байдаг. Үүнээс өөр газар ийм үг байхгүй. Өөрөөр хэлбэл хоосрлын бузар зүйл болох араатанг мэдэх, ухаарах, ойлгох явдал юм. Бид ямар цаг үед амьдарч байгаагаа цаашид юу болох талаар мэдэх хэрэгтэй. Харин хэдэн хүн үүнийг ухаарч ойлгож байгаа бол ойлгож байгаа хүн байгаа болов ухаарах хэрэгтэй, мэдэх хэрэгтэй гэсэн. Энэ үгийг ойлгохын тулд фокусыг буюу бүгдийг харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл өөрхөн харахыг хүссэн зүйлээ харах биш. Энэ фокусыг болж буй зүйлсийг ч бид харах хэрэгтэй. Бидний энэхүү хичээлээд бүх зүйлийг өргөнөөр харж чадахад нь туслах юм. Бүх зүйлийг фокуслах хэрэгтэй. Өнгөрсөн хугацаанд аавд фокусинг байсан. Өнөө цаг дэлхийн мэдээллүүд баг багаар томорч бидний мэдэж ирсэн зүйлс бүтгэрч энэ фокусинг болж буй нөхцөл байдал байна. Бид гадна байгаа зүйлс буюу тодорч байгаа ард дэвсрийг байхгүй болгож чадахгүй. Харин бид дахин амьдруулах хэрэгтэй. Бүгдийг нийтд нь харж чаддаг байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл фокусing болох хэрэгтэй. Бүгдийг бүхэлд нь харж чадахын тулд бид эхлэл номноосоо дахин эхлэх хэрэгтэй. Тэгж байж бид ойлгож ухаарч чадна. Фокусинг болохын тулд мэдэх ёстой чухал зүйлийн нэг бол эхлэл 6 дугаар бүлэгт гарч буй Нефлим хинбэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Нефлим бол тэр болон хин нэгэн авч сургаал номлол хийдэггүй, библи хичээлээр судалдаггүй, бүрэн тайлбарлагддаггүй сэдвүүдийн нэг юм. Бид араатан хинбэ гэдгийг мэдхийн тулд Нефлимийн талаар зайлшгүй суралцах мэдэх ёстой. Нефлим гэдэг үг Библийн Эхлэл 6-гийн 4 болон Тоолго 13-ын 33 дугаар эшлэлд гардаг. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 4 дугаар эшлэл тэр үед газар дэлхий дээр Нефлим байсан бөгөөд түүний дараач бас Бурхны хүүгүүд хүний охтыг авч хүүхэд төрүүлжээ. Тэдгээр нь хүчтэй баатарлаг, эрт цагийн алдарт хүмүүс байжээ. Тоолго 13 дугаар бүлгийн 33 дугаар эшлэл тэнд бид Нефлимийг харсан. Анакийн хүүгүүд нь Нефлимээс гаралтай байлаа. Бид өөрсдийнхөө нүдэнд зарцаа мэт болсон бөгөөд тэдний нүдэнд ч тийхүү байлаа гэв. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 4 дугаар эшлэлд Нефлимийн бие махбодын онцлог бичээгүй. Гэхдээ Тоолго номноос харуул анаагчуудыг Нефлимээс гаралтай гэсэн. Тоолго 13-ын 32 дугаар эшлэлийг харуул тэдний арга биетэй хүмүүс гэсэн байдаг. Эзлэн авах дайны өмнө ирсэн Израильчууд Канаан газрыг тагнахаар явсан. Гэтэл тэд тэнд анаагчуудыг харсан бөгөөд тэднийг Нефлим гэсэн. Мосе эхлэл 6 дугаар бүлэгт Нефлимийн үндэс гарлыг тайлбарлсан байдаг. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 1-4 дугаар эшлэл газар дээр хүмүүс оршиж эхлэн тэдэнд охид төрөх болсон үед Бурхны хүүд хүний охтын гоо үзэгслэн үзээд тэднээс сонгосон болгоноо эхнэр болгов. Тэгэхэд эзэн хүн өөрөө махад тулд миний сүнс хүнтэй мөнхөд байгаад байхгүй. Харин тэдний өдрүүд нь 120 жил болог гэжээ. Тэр үед газар дэлхий дээр Нефлим байсан бөгөөд түүний дараач бас Бурхны хүүгүүд хүний охтыг авч хүүхэд төрүүлжээ. Тэдгээр нь хүчтэй баатарлаг эрт цагийн алдарт хүмүүс байжээ. Нефлим нь Бурхны хүүгүүд болон хүний охтын дундаас төрсэн оршихуй юм. Тиймээс Бурхны хүүгүүд болон хүний охтыг хэрхэн харж байгаагаа шалтгаалаад Нефлимийг тайлбарладаг. Үүний талаар судлан үзвэл Нефлимийн талаар үндсэндээ 4 үзэл байна. 1. Бурхны хүүгүүд нь завхарсан тэнгэрэлж, хүний охт нь Адамын удмын охид гэж үздэг үзэл. 2. Бурхны хүүгүүд нь сүсэг бишрэл Сетийн удмын хүүгүүд, хүний охт нь сүсэг бишрэлгүй Каины удмын охид гэж үздэг үзэл. 3. Бурхны хүүгүүд нь удирдагч Хаад, Ноёд, хүний охт нь энгийн ард Иргэдийн охид гэж үздэг үзэл. 4. Сүнслэг байдлаар хардаг үзэл буюу Бурхны хүүгүүд нь итгэгчид, хүний охт нь үл итгэгчдийн охид гэж үздэг үзэл. Энэхүү онолуудыг нэг нэгээр нь дэлгэрүүлэн үзцгээе. 1. Бурхны хүүгүүд нь завхарсан тэнгэрэлж, хүний охт нь Адамын удмын охид гэж үздэг үзэл. Библийн Йов 1:6, Йов 2:1, Йов 38:7, Дуулал 29:1, Дуулал 89:7 дугаар ишлүүдэд Бурхны хүүгүүдийг тэнгэрч гэсэн байдаг. Тиймээс Бурхны хүүгүүдийг завхарсан тэнгэрэлж гэж үздэг. Нефлим гэдэг нь завхарсан, унсан, хаягдсан гэсэн утгатай ерөө үг болох Напал гэдэг үгнээс гаралтай. Тиймээс Нефлим нь унагч, завхарч гэсэн утгатай үг гэж үздэг. Эдийн цэцэрлэгдэх могоо хинбэ хичээлийн 4 дахь үзэл болох могоо хөнгөх үзлийг бид үзсэн. Авраам Лоттой уулзсан тэнгэрч нар угаал үлдсэн, хоол идсэн. Мөн тэнгэрч нарыг залуу эрэгтэйгээр илэрхийлсэн байдаг бод унтдаг, бэлгийн харилцаанд ордог мэт дүрслэгдсэн байдаг. Тиймээс тэнгэрчээрээ байх уу, хүнтэй адил биетэй байх уу гэсэн сонголт өгсөн. Харин тэд Бурхныг эсэргүүцэн хүний охтын гоо зүгслэн татагдан биетэй байх сонголтыг дагсан гэж үздэг. Матай номны 22-ын 30 дугаар ишлэл. Амьлалд тэд гэрлэгч үгүй нөхөрч гарахгүй. Харин тэнгэр дэх тэнгэрч нартай адил болох юм.
Амьд гэж байх уу хэмээдэг Садукайчууд Есүстэй гэрэлтийн асуудлын талаар ярилцаад Есүс дээрх хариултыг өгсөн байдаг. Энэхүү ишлээс харуул Тэнгэрлэгч биегүй, эхнэр авч чадахгүй биш. Бурхан тэдэнд болохгүй гэж хэлсэн. Харин Тэнгэрч нар энэхүү тушаалыг дагалдгүй, дуулуургүй байн хүний огттой гэрэлсэн. Өөрөөр хэлбэл завхарсан Тэнгэрч нар хүний биеэр хүнтэй гэрэлдэг. Гэрлэхгүй Тэнгэрт байгаа Бурханы Тэнгэрч нар юм. Нэг үгээр хэлбэл Тэнгэрч хүнтэй гэрлэх боломжтой. Харин Бурхан болохгүй хэмээн тушаасан гэж үздэг. 2-3 дугаар зууны үед 70 юудэ судлаачид хуучин гэрээний еврей библийг грек хэл рүү орчуулсан Septuagint үүнд Эхлэл 6-гийн 5 дугаар эшлэлд Нефилим грек хэлний хуй гигантесгийг газраас гаргаж загварч хэмээн завхарсан Тэнгэрлэгчийг илэрхийлдэг. Тэнгэрлэгч нь Тэнгэрээс гарсан байтал яагаад газраас гаргаж юм бол үүнийг Юда 6 дугаар эшлэлд тайлбарладаг. Юда 1-6 Ихрэх мэдл бүхий байр суурь сахилгүй харин ч орон байраа оргисон Тэнгэрлэгч нарыг тэр агуу их өдрийн шүүлтэд мөнхөд хүлээстэй харахуу төржээ. Энэхүү ишлэлд их орон байр гэдэг үг нь грекээр идиум экваториум гэдэг үг байдаг. Энэхүү үг нь орших газрыг илэрхийлдэг учраас Тэнгэрлэгч нарын байх орон байр бол Тэнгэр, Бурханы байдаг газар юм. Гэвчтэд байр суурь хадгалалгүй газар руу хөөгдсөн. Энэ нь завхраад газраас гаргаж болсон гэдгийг илэрхийлж байна. Газар руу хөөгдсөн завхарсан Тэнгэрлэгч болон хүний огтын дундаас төрөгч нь хүчит баатар авраг биетэн Нефилим юм. Юудын түүхээр дэлхийд хамгийн их танигдсан хүн бол Флавиус Жозефус юм. Тэрээр 1-р зууны үеийн Ромын хаант улсын үеийн Юудээс гаралтай эрдэмтэн түүхч хүн юм. Йосефус манай эртний 66 онд гинэт бий болсон Юудын данд Юудэ цэргүүдийг удирдан Ромын цэргийн эсрэг тэмцсэн. Гэхдээ тэд ялагдтал хүлээн Ромын хаант улсад дагаар орж болж тэрээр мэдээлэл ханган нийлүүлдэг ажил хийдэг болсон. Йосефус Ромын Веспашиан хааны ивэлээр суллагдан Ромын иргэн болсон. Йосефусын бичээсүүд хуучин гэрээний үеийн түүхийг харуулж өгдөг. Есүсийн цаг үед амьдарч байсан Йосефус Юудэ эртний түүх нэртэй ном туурвсан. Энэхүү номонд юудэчүүд хуучин гэрээнд хэрхэн итгэж байсныг бичиж тэмдэглэсэн байдаг. Энэхүү номонд Йосефус хуучин гэрээний чухал үйл явдлуудыг бүгдийг нь бичиж тэмдэглэсэн байдаг. Энэхүү номноос харуул Бурхны олон тэнгэр элчүүд эмэгтэйчүүдтэй хамт байсан бөгөөд зөв бус хөвгүүд өөрөөр хэлбэл сайн зүйлийг үл тоодог хүмүүс төрсөн тэр шалтгаан нь тэд өөрсдийнхөө сүр хүчинд итгэсэн учраас юм. Энэ ирчүүд грек хүмүүсийн авраг биетэн хэмээн нэрлэдэг хүмүүсийн үйлдэлтэй адилхан зүйлсийг үйлддэг гэсэн байдаг. Энэхүү ном нь Есүсийн төрхийн өмнөх болон дараах Юудын түүхийг мэдүүлж өгдөг цор ганц ном бөгөөд Есүсийн төрхийн өмнөх цаг үе ба Христ итгэлийн 1-р зууны турш бий болсон Палестин болон диаспорог тайлбарлаж өгдөг. Израиль ард түмэн Египтээс гараад улаан тэнгисийг гаталсан. Тэд Канаан газрыг эзлэх ёстой байсан ч ганцхан шалтгаанаас 40 жилийн турш цөлөөр хэрэн тэнүүчилсэн. Тэд амлалтын газар руу орохын тулд 12 тагнуулчийг гэлгээсэн. Тэд ирээд бид тэр газрыг тагнан судлахад тэр газарт орох арга байхгүй. Тэрхүү шалтгаан бол авраг биетэн гэсэн. Тэд тэдгээрийг хараад юу байсныг мэдсэн. Тагнуулчид сул дорой ирчүүд биш байсан. Израиль ирчүүд ирэмгий дайчид байсан. Тэдэнтэй бурхан хамт байсан. Тэгсэн ч тэд өөрсдөө царцаатай зүүрсэн. Тэд бодит байдал тулгуурсан. Тэгвэл тэд хэр том байсан юм бол Йосефусаас иш татвал тэнд одоо хүртэл авраг биетний удам байсан. Тэдний бие нь маш том. Тэдний нүүрний хэлбэр төрх хүнээс тэс өөр байсан учраас тагнуулчид авраг биетнийг хараад маш их гайхсан. Авраг биетний дуу хоолойг сонсно гэдэг нь амар байсан учраас маш их айц давтсан. Эдгээр авраг биетний яснууд үзэгсэлэн тавигдсан байдаг гэсэн байдаг. Энд гарч буй одоо хүртэл гэдэг нь Есүс Иерусалимд алхаж байсан цаг үе бөгөөд энэ үе хүртэл авраг биетний яс үзэгсэлэн байсан. Голиат 3 м орчим байсан. Царцаа бол маш жижигхэн амьтан. Израильчууд өөрсдөө тийхүү мэдэрсэн. Тиймээс Анакчууд Голиатаас өндөр магадгүй 5 м орчим байсан баг. Манай эртний 1000 оны үед Голиат амьдарч байсан. Давид жижигхэн хүү байсан. Харин Голиат Филистийн шилдэг цэрэг байсан. Гэхдээ Давид түүнтэй тулцсан. Голиат нэг ч удаа ялагдаж үзээгүй нэгэн байсан. Учир нь Голиат гэдэг нэр нь нэг ч удаа ялагдаж байгаагүй гэсэн утгатай. Хинч түүнтэй тулдаад ялж байсан удаа байхгүй. Түүний хуйг дуулах жад нь маш хүнд. Энгийн хүн өмсөд явж чадахгүй. Мөн Библийн гадуурх ном болох Енохын номонд Бурхны хүүгүүдийг завхарсан Тэнгэрлэгч гэсэн байдаг. Енох номны 6 дугаар бүлгийн 1-2 дугаар эшлэл. Тэнгэрийн хүүгүүд Тэнгэрлэгчүүд өөр хорондоо хэлсэн. Харахтун бид газар руу уруудан хүний хүүхдүүд дундаас үзэгсэлэнтэй эмэгтэйг авч ихнэрээ болгон үр хүүхэд төрүүлэн амьдарцгаая гэв. Енох номны 8 дугаар бүлгийн 2 дугаар эшлэл. Газарт буун ирсэн Тэнгэрлэгчүүд авраг биетэн үр хүүхдүүдийг төрүүлэн Бурхны сүсэглэн бишрэхгүй дураараа дургах болов. Мөн ёс бус бэлгийн үйлдэл болон оюун санааны завхарлыг дагдаг болов. Эдгээрийн
тусламжтай Есүсийн цаг үеийн түүхч байсан Йосефус, уламжлалт юудэчүүд Бурхны хүүгүүд нь завхарсан тэнгэр элч бөгөөд хүний огтой гэрлэн авраг битний үндэстэн гарсан гэж үздэг байсныг харуулж байна. Мөн Сетийн үр удам бүгд сүсэг бишрэлтэй, Каины удам бүгд сүсэг бишрэлгүй байх боломжгүй. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 9 дугаар ишлэл Ноагийн удам угсаа ийм билээ. Ноо бол зөвхт үеийнхнийхээ дунд гим зэмгүй хагаад Бурхантай хамт явдаг хүн байв. Энэхүү ишлэлдэх зөвхт гэх Ийшүү чадик гэдэг үг нь чадаа гэх шулуун, зөв шудраг, чиглэг гэдэг үгнээс гаралтай. Энэ нь огт гим буруугүй, өөсөв гэсэн үг биш. Гим нүглэр дүүрсэн, завхарсан цаг үед сүсэг бишрэлтэй зөв шудраг амьдрахын төлөө хичээл зүтгэл гаргах гэсэн утгатай. Гим зэмгүй гэх Ийшүү тамим гэдэг үг нь тамаам гэх төгс болох гэдэг үгнээс гаралтай бод чадиктэй адил бүхий л үйл хөдлөл нь өөгүй тэгш гэсэн үг огт биш. Бурхан болон хүн харахад ичхүр байгаа хүн болохын төлөө чин үнэн хичээл зүтгэл гаргах гэсэн утгатай. Тиймээс Сетийн удмын бүхий л хүмүүс сүсэг бишрэлтэй гэсэн үг биш юм. Мөн Эхлэл номны 6 дугаар бүлгийн 1-2 дугаар ишлэлдэх хүний огт нь еврейгээр Бенут ха Адам, англиар Daughters of Men гэсэн байдаг. Энэс үсэг бишрэлгүй Каины огтуд биш. Эхлэл 5 дугаар бүлгийн Адамын үр удмыг илэрхийлдэг. Мөн Бурхны хүүгүүд нь еврейгээр Бени ха Адам, англиар Sons of God гэсэн байдаг бөгөөд энэ нь сүсэг бишрэл Сетийн хүүгүүд биш, Тэнгэр элчим. Бурхны хүүгүүд хүний огтын гоо зүслэн хараад өөрсдөө таалагдсан болно эхнэрээ болгосон гэсэн. Энэ нь сонголтыг илэрхийлж байгаа болохоос Каины үр удмын хот бүгд үзэгсэлэнтэй гэсэн үг биш. Үерийн шийтгэл нь сүсэг бишрэлтэй хүүгүүд, сүсэг бишрэлгүй охтын гэрснээс болоогүй. Бурхны хүүгүүд болон хүний охтын зогсгүй нэгдлийн улмаас Бурхны бүтээлийн зарчим эвдэгдэн, тэрхүү нэгдлийн улмаас авраг биетэн үндэстэн төрсөн. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл, Эхлэл номны 6 дугаар бүлгийн 11-аас 12 дугаар ишлээс харуул. Тэдний садар самун, хүчирхийлэл, ялзрал баг багаар хүний нийгэм болон байгаль экологид тархсан. Энэхүү сүрэл нь Бурхны бүтээлийн бүхий л экосистемд тогтсон. Хүнийг анх бүтээгт маш сайхан байсан. Гэхдээ тэдний бузар гэмн үлэмжих, бас бодол бүхэн ямагт муухай болсон гэсэн. Ингээд харвал тэс өөр дүр төрхтэй болсон. Эхлэл 6-гийн 1-р ишлэл хүмүүс өнөр өтгөн болсон. Эхлэл 6-гийн 5-р ишлэл хүмүүсийн бузар гэмн үлэмжих гэсэн. Үр удмад өнөр өтгөн болж эхэлсэн бөгөөд тэд гим рүү хувирч өөрчлөгснийг харуулж байна. Тиймээс Ноагийн гэр бүлээс бусад бүх хүнийг мөн цэвэр амьтнаас бусад бүхий л мал адус мөлхөгчд огторгон шуудыг хүртэл газар дэлхийгээс арчин хаях болсон гэж үздэг. Гэхдээ бид өмнө хичээлүүдээр Тэнгэрч нар үр удмаа үлдэх гэрлэх боломжгүй талаар үзэн. Тэдэнд махан бие байхгүй, эрэгтэй эмэгтэй гэсэн хүүс байхгүй. Тэд хүний биеэр харагдсан хүний биед орсон талаар үзсэн. Тэд Бурхны үгийг хэрэгжүүлэгч нар бөгөөд авралыг авах хүмүүсийн төлөөх үйлчлэх сүнс юм. Эхлэл 6-гийн 4-р ишлэл түүний дараач бас Бурхны хүүгүүд хүний охтыг авч хүүхэд төрүүлжээ гэсэн. Өөрөөр хэлбэл үерийн өмнөж тэр Мосегийн цаг үеч тэр Нефлим оршин байсан гэсэн үг. Тэгвэл нэг эргэлзээ төрж байна. Үерээр Ноа болон түүний гэр бүлийн нийт 8 хүн л амьд үлдсэн. Тэгвэл үерийн дараа хэрхэн Нефлимийн үр удам байж болох вэ? Зарим судлаачид үер бүх газрыг бус тухайн хэсэг газрыг л хамарсан. Тиймээс амрах биетэй үндэстэн амьд үлдсэн гэж үздэг. Гэхдээ Библиэд үер бүх дэлхийг хамарсан 8 л хүн амьд үлдсэн гэж бий. Үнэхээр завхарсан Тэнгэрлэгч болон хүн охтын дундаас Нефлим төрсөн бол үерийн дараач мөн Тэнгэрлэгч нар хүний охидтой гэрлэн Голиад Анак үндэстэн, Рефаим үндэстэн гэх мэт авраг биетэн дахин төрсөн юм болов. Хэрвээ ийм зүйл дахин давтагдах байсан бол Бурхан үер булгана гэж үгүй. Бид Бурханы хүүгүүд болон хүний охтын талаар мэдснээр Антихрист буюу Аратан хэн болох талаар мэдэх болно. Ишлэл ном болон Есүсийг хэлсэн үгнээс харуул хоосрлын бузар юм буюу Аратан ирнэ гэсэн. Сатан өөрийгөө Есүс адил харагдуулах болно. Олон хүмүүсийг төөрөгдүүлнэ гэсэн. Есүс махан биеэр хүний биеийг өгсөн ирсэн. Үүнийг инкарнашн гэдэг. Өөрөөр хэлбэл Бурхан хүний биеэр энэ дэлхийд онгон эмэгтэйгээс төрсөн буюу ирсэн. Үүнтэй адил могоон урдан болох Аратан махан биетэй хүнээр гарч ирэх болно. Гэтэл Бурханы хүүгүүдийг Тэнгэрлэгчээр харуул төгсгөлийн цагт гарч ирэх Антихрист, Сатан болон эмэгтэй хүний хоорондоос төрсэн оршуу байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл эмэгтэй хүний биеийн тусламжтай Сатан хүүгээ төрүүлнэ гэсэн үг. Энэ үслийг дэмждэг хүмүүс Антихристийг Сатаны инкарнашнаар хардаг. Сатан болон эмэгтэй хүний дундаас төрсөн хүнийг Аратнаар хардаг. Гэхдээ Сатан тийм чадвар байхгүй. Сатанд махан бие болгох чадвар байхгүй. Бурхан Тэнгэрлэгч нарт ийм чадрыг өгөөгүй. Хэрвээ Сатанд ийм чадвар байвал Сатан Бурхантай адилхан болно гэсэн үг. Есүс ариун сүнсний хүч чадлаар эмэгтэй хүний биеэс төрсөн. Хэрвээ Сатан болон завхарсан Тэнгэрлэгч нар эмэгтэй хүнтэй бэлгийн харилцаанд ороод хүүхэд төрүүлж чаддаг бол Есүстэй адилхан болно гэсэн үг. Тиймээс эрт үеэс евдээчүүд Бурханы хүүгүүдийг Тэнгэрлэгчээр хардаг байлаа гэд зөв гэсэн үг биш. Энэ бол төгс эндүрэл.
Энэ дэлхий дээр хамгийн нэнэн оршихуй бол Адамын уруудан болсон 3 дахь өдрийн хүн болго онцгойлон амийн амьсгал өгсөн хүмүүн бид нар юм. Үнэхээр Бурхны хүүгүүд загварсан тэнгэрч нар бол энэ дэлхийн Бурхны түүхийн гол дүр Сатан болно. Гэхдээ тэд гол дүр биш. Тэд зүгээр л гол дүр болох бидэнд туслагаар бүтээгдсэн киногоор бол туслах дүр юм. Мэдээж бүтээл бүхэн Бурхны хувьд бүгд үн цэнтэйч тэр дундаас хүмүүн бид л Бурхны хувьд хамгийн эрхэм нандин оршихуй юм. Учир нь хүн бидний төлөө Есүс загалмаа дээр нас барсан. 2. Бурхны хүүгүүдийн сүсэг бишрэлтэй Сетийн уруудам. Хүний охидыг сүсэг бишрэлгүй Каины охид гэж үздэг үзэл. Ариун Августинаас өмнөх ерөнхийдөө манай эртний 3 дугаар зуун хүртэлх эртний зохиолч нар санал нэгтэйгээр эхлэл 6 дугаар бүлгийн Нефилим нь Бурхны хүүгүүд хэмээн дуудагддаг завхарсан тэнгэрч нар гэж үздэг байсан. Мөн Библийн гадуурх ном болох Енох номонд тэд нарыг эргүүлэхийгч гэдэг ба хүний охтуудын дундаас турсан хайбрид үндэстэн гэсэн байдаг. Харин Августины үе буюу манай эртний 350 оноос хойш уламжлалт Христэд итгэгчид Бурхны хүүгүүдийг Сетийн уруудам гэж үздэг болсон. Августин нь Sextus Julius Africanus-ийн итгэлд үндэслэн өөрийнхөө Бурхны хот гэх номондоо Бурхны хүүгүүдийг Сетийн уруудмаар, хүний охидыг Каины уруудмаар тодорхойлсон байдаг. Өөрөөр хэлбэл Бурхны хүүгүүдийг завхарсан тэнгэрлэгчээр хардаг Юудын үзлийг Сетийн удам болгон солихыг санаачлагч бол Августин юм. Августин бол католик шашинтан бөгөөд аврал авч чадаагүй хүмүүсийн төлөө гэмээс цагаатах шашны зарчим бүтээж сүнсний эрхчлөлийг хамгаалах сэтгэгчдийг барьж алан цуглаан бол хаант ус гэсэн утгууныг нэвтрүүлсэн хүн юм. Тэрээр хуучин гэрээний Израилийг шинэ гэрээний цуглаан болгон өөрчилж мянган жилийн хаанчлал энэ газар дэлхий дээр байхгүй гэдэг үзлийг бий болгосон хүн юм. Августин католикийн шашны ариун хүмүүсийн албан тушаалд өгсөн ариун Августин хэмээн нэрлэгдэх болсон. Тэрээр итгэлээс илүү үйлсийг чухалчилдаг нэгэн байсан. Католик шашин хүчрэгжин 1000 гаруй жилийн хугацаанд хэмжээшгүй эрх мэдлэр далаалан юудэчүүд болон итгэгчдийг устгах төрийн бодлого явуулсан. Энэхүүдэд итгэлийг өгөхийг гэсэн. Энэхүү орлого дундах нэг нь өөрсдийн хаант улсын бодлогыг бэхжүүлэхийн тулд Библийн утгууныг сольсон. Тиймээс шашны шинжилэл хүртэл юудэчүүд болон итгэгчид мөн түүшин дэлхийн бүхий л хүмүүс католикийн мухар сүсэгт хоригдон амьдрах болсон. Энэ цаг үеийг дундад зууны үеийн ханхуй цаг үе гэдэг. 1517 онд Мартин Лютер шашны шинжилгээ хийж гарч ирсэн. Мөн 1535 онд Францаас гаралдаг Кальвин гарч ирсэн. Кальвин бол Августины үзлийг дэмждэг нэгэн байсан. Кальвинаас ахлагчийн цуглаан гарч ирсэн. Кальвин Августинтэй адил өөрийнх нь үзэл бодлыг эсэргүүцэж байсан хүмүүсийг хайр найргүйгээр цэргийн хүчээр зайлуулж бүр цаашаад алдаг байсан. Тиймээс Кальвины үзэлтнүүд мэдээж Августины уламжлалыг дан Бурхны хүүгүүдэн сүсэг бишрэлтэй Сетийн уруудам хэмээн зааж тэрхүү үзэл нь өнөөдрийг хүртэл явсаар ирсэн. Католикийн шашнаас салан гарсан протестант, баптист гэх мэт урсгалууд католикийн шашны үзлийн ихэнхийг тэр хэвээр нь аваад гарч ирсэн учраас яах чаргагүй католикийн шашинтай адил үзэлтэй. Ямар ч тач ихэнх үед Бурхны хүүгүүдийг завхарсан тэнгэрэлж гэж хардаг байсан бол манай эртний 3 дугаар зуунаас хойш Августин, Кальвин Бурхны хүүгүүдийн сүсэг бишрэл Сетийн удам гэж өөрчилсөн. Каины удам болох Ламехийн ургийн бичгийг харуул Ламехийн 2 эхнэр болон түүний охиных нь нэр бичигдсэн байдаг. Харин Сет Ногийн удам угсааны эмэгтэйчүүдийн нэр бичигдээгүй. Тиймээс зарим судлаачид хүний огт нь Каины охид хэмээн тайлбарладаг. Вулгат болон Кинг Джеймсийн Библийг харуул Нефилимийг дайчин авраг битэн гэсэн утгатай Giant гэж орчуулсан байдаг. Тиймээс Нефилимийг завхарсан тэнгэрч гэж хардаггүй. Авраг битээ хүн буюу үндэстнэр хардаг. Тоолгон номны 13 дугаар бүлгийн 33 дугаар эшлэл. Тэнд бид Нефилимийг харсан. Анаки хүүгүүд нь Нефилимээс гаралтай байлаа. Бид өөрсдийнх нь нүдэнд царцаа мэт болсон бөгөөд тэдний нүдэнд ч тийхүү байлаа гэв. Тоолгон номонд бичигдсэнийг харуул тухайн хүмүүс Нефилим бол авраг битэн гэдгийг мэддэг байсан. Мөн түүнчлэн үерийн өмнө Нефилим нь энгийн хүнээс ялгах тус авраг том бие бэлтраараа ялдартай дайжд байсныг Библийн бичсээр дамжуулан амархан мэдэх боломжтой. Эхлэл 6-гийн 2 дугаар эшлэл Бурхны хүүгүүд гэдэг үг нь эхлээд гарч байгаа бөгөөд эхлэл 6-гийн 4 дугаар эшлэлд гарч буй Нефилимийн өвөг дээдэс болох Бурхны хүүгүүд гэдэг нь тодорхой харагдаж байна. Бурхны хүүгүүд хүний охтын гоо үзэсгэлэн үзээ тэднээс сонгосон болгоно ихнэрээ болгосон. Энэ төр төрхийг харсан Бурхан эхлэл 6-гийн 3 дугаар эшлэлд маш чухал зүйлийг хэлсэн. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 3 дугаар эшлэл Тэгэхэд эзэн хүн өөрөө мохот тул миний сүнс хүнтэй мөнхөд байгаад байхгүй. Харин тэдний өдрүүд нь 120 жил болог гэжээ. Энэхүү эшлэлд өөрийнх нь сүнс хүнтэй үрд хамт байхгүй гэсэн. Энэхүү эшлэлд гарч буй хүн хэмбэ? Эшлэлийг сайн харуул. Тэр хүн нь завхран махан бий болсон нэгэн. Тэд хүний огтой гэрэлсэн Бурхны хүүгүүдийг хэлж байгаа нь тодорхой харагдаж байна. Бурхны хүүгүүдийг махан бий болж буй энэ хүн гэж хэлж байна. Хүн гэвэл мэдээж махан битэй гэсэн үг.
Гэхдээ хүн өмнө нь махан бие биш байсан юм шиг хүн өөрөө махад тул гэсэн сүнслэг байдлыг хэлж байна. Бурхны хүүгүүд бол сүнслэг байдлаар Бурхны цэрэг юм. Бурхны хүндлэн дэлхийг захирах ёстой Бурхны хүүгүүд махан биеийн дур хүсэлд автагдсан бөгөөд үүний улмаас тэд махан бие болсныг хараад Бурхан харамсан. Бурхны сүнс тэднээс явна гэсэн. Үүний араас хүн төрлөختний гэм нүгэл газар дэлхий дээр дүүрснийг хэлсэн бөгөөд үерийн шүүлтийг буулгах болно гэдгийг бичсэн. Үүнийг харуул өмнөх утга агуулга нь илүү тодорхой болно. Бурхны усыг байгуулах ёстой ард түмэн, Бурхны гомортон, эмгтэн үзэгсэл нь тухайлбал махан биеийн дур хүсэл болон дэлхийн баяр хөөрт автагдж бүхий л дэлхийд гэм нүгэл дүүрсэн. Матай намны 24-р бүлгийн 37-аас 39-р ишлэл. Учир нь хүний хүүгийн залрал Ноагийн өдөртэй адил байх юм. Үерийн өмнөх өдрүүдэд буюу Ноаг бүхэгт орох өдөр хүртэл тэд идэж ууж гэрлэж нөхөд гарцгааж байлаа. Үер бууж бүгдийг хаман одох хүртэл тэд мэдээгүй юм. Хүний хүүгийн залрал ийм байх болно. Энэхүү ишлэл Ноагийн үерийн дүр төрхийг маш тодорхой дүрсэлсэн. Өөрөөр хэлбэл идэж ууж гэрлэж нөхөрт гарцгааж байлаа гэдэг нь дэлхийн дур хүсэлд автсныг хэлж байна. Эвлимийн тэнгэр элч болон хүний эрлэжил биш гэдгийг батлах бас нэг шалтгаан бий. Бурхны хүүгүүд нь хүний огтой зөвхөн бэлгийн харилцаатай биш, тэднийг эхнэрээ болгосон. Энэ нь Бурхны хүүгүүд болон хүний огт нь гэр бүлийн хоёр болон амьдарсан гэдгийг хэлж байна. Хэрвээ тэнгэр элч болон хүний холимог гэвэл тэнгэр элч хүнтэй гэрлэн хамт амьдарсан гэсэн бичээс Библи байх ёстой. Гэтэл тийм бичээс байхгүй. Библи нь бэлгийн хүчирхийллийг яг тэр хэвээр нь, бэлгийн хүмүлжлийг яг тэр байдлаар нь, үр удмаа үлдээхийн төлөөх зүйл бол яг тэр байдлаар нь бичсэн байдаг. Тэнгэр элч эмэгтэй хүнтэй бэлгийн харилцаанд орж үр хүүхэд үлдээх боломжгүй. Мөн бэлгийн харилцаанд орж бэлгийн дур хүслийг мэдрэх ямар ч боломжгүй. Есүс садукайчуудад ярилцсан гэсийг харуул тэнгэр элчэд эрэгтэй эмэгтэй гэж байхгүй. Нөхөрт гарах юм уу, эхнэр аавна гэж байхгүй гэж хэлсэн. Тэнгэр элч эмэгтэй махан биеийг хараад бэлгийн дур хүслийг мэдрэн эхнэрээ болгох, эхнэрт гарч үр хүүхэд төрүүлсэн гэж үзэх нь үнэхээр библиэг бус ойлголт юм. Тэнгэр элч хүний гоо зөвслөнг мэдрэх боломжгүй. Хүн төрлөختөн бид шувуу, төрөлбөрийн аратан амьтад уулс, мод цэгсийн гоо зөвслөнг мэдэрдэг. Гэхдээ эдгээр зүйлсээс бэлгийн дур хүсэл мэдэрдэггүй. Муур муура хайдаг, харин тагтаатай хос болдоггүй. Үүнтэй адил хүн зөвхөн хүнтэй л хос болох нь Бурхны зарчим юм. Эхлэл 6 дугаар бүлгийн 11-аас 13 дугаар ишлэлд Бурхан яагаад ертөнцийг шийтгсэн учир шалтгааны талаар бичсэн. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 11-аас 13 дугаар ишлэл. Тэр цагт Бурханы өмнө газар дэлхий загварч дэлхий хүчирхийллээр дөрөв. Газар дээрх махбодтой бүхний зам завхарснаар газар дэлхий завхралт авцсныг Бурхан харлаа. Бурхан Ноод газар дэлхий бие махбодтой бүнэс болж хүчирхийллээр дүүрч байгаа учраас тэдний эцэгхэн өдөр миний өмнө болж би тэднийг газартай нь цөөрүүлнэ. Дэлхий дээрх махбодтой бүхний үйл явдал эвдрэн завхарсан түүний шалтгаан юм. Эхлэл номны 15 дугаар бүлгийн 16 дугаар ишлэл. Харин тэд дөрөвдөх үедээ нутагтаа эргэж ирнэ. Учир нь Аморичуудын хилэнц арай дүүрээгүйгээс тэр болоо гэжээ. Энэ ишлэл нь Израиль үндэстэн Египтэд орж боорчлогдож байгаад Египтээс гарч Бурхны амлалтаар өгсөн Канаан газрыг олж авах үйл явдлыг урьдчилан мэдүүлж буй үг юм. Гэхдээ тэд даруй Канаан үндэстнийг устгаж чадаагүй шалтгаан гэм нүгэл нь арай дүүрээгүйгээс гэсэн. Хэрэг бохирдсон цус асуудал байсан гэвэл бохирдогчд ихсэх хүртэл хүлээх шалтгаан байхгүй. Гэтэл гэм нүглийн улмаас гэвэл Бурхан удаан хүлээн төвчж эргэх боломжийг өгсөн Бурхан гэдгийг Библийн олон хэсгүүдээс харах боломжтой. Матай 24-ийн 38 дугаар ишлэлээс Ноагийн цаг үеийг маш тодорхой мэдэх боломжтой. Энэхүү ишлэл тухайн хүмүүс Бурханаас холдон гэм нүгэл дунан нарийд сэнгэж амьдарч байгаад шийтгүүлсэн хэмээн маш тодорхой хэлж байна. Бохирдсон цус асуудал байсан бол эдэж уухтай ямар холбоо байна вэ? Мөн тэднийг ойлгоогүй гэсэн. Хэрвээ угсаа гарал асуудал байсан бол ойлгоогүй гэдэг нь юу хэлж байгаа вэ? Есүсийн үгийг үргэлжлүүлэн харуул Матай номны 24-р бүлгийн 42 дугаар ишлэл. Тиймээс эзэн чинь ямар өдөр ирэхийг та нар мэдэхгүй тул сонор соргог бай. Бохирдсон удам угсаа асуудал байсан бол хэрхэн цэрэг байх вэ? Шитгэл авахтаа бэлэн бай гэсэн үг юм болов. Чак Мислер үерээр шитгэл авсан хүмүүс нь Бурханаас холцсноос бус цусны улмаас эцэгхийн улмаас гэсэн байдаг. Өөрөөр хэлбэл тэдний өөрсдийнх нь үйлцэн гмийн улмаас биш гэсэн байдаг. Хэрвээ тийм бол хиймэл шүтээний завхрал түүнээс гадна өөр төрөлт бүрийн гэм нүгэл бий. Тэдгээр нь яах вэ? Библи махан биеийн удам угсаа, уургийн бичиг гэх мэтийг утгагүй хоосон зүйл гэдгийг хэд хэдэн удаа онцолсон байдаг. Бурхны аврал болон шийтгэлд гэмшин гэмээс холдон ирэх хэрэгтэй гэсэн. Мөн Бурхны шүүл зөвхөн өөрх нь гмийн улмаас гэсэн байдаг.
Мөн хуучин гэрээний 10% хайр хүмүүстэй холбоотой зүйл бий. Тиймээс Израиль гэх ганц удам угсаа бус Бурханд мөрч бүхий л хүмүүсийг хэлж байгаа юм. Бурхан Канаан үндэстнийг шийдэхэд янхан ийм Рахаб хам шитгэсэн үү? Хэрвээ Канааны төлөөх шийтгэл нь бохирдсон цусан төрлийн улмаас байсан бол Рахаб авралыг авч чадахгүй байсан. Эхлэл 6-гийн 1-р эшлэлд газар дээр хүн өнөр өтгөн болж эхлэн гэсэн. Эхлэл 5-р бүлэгт Адамын ургийн бичиг гардаг бод 2-р эшлэлд тэдний хүн хэмээн нэрлэжээ гэсэн. Тэгэхээр эхлэл 6-гийн 2-р эшлэлд хүний огт нь эхлэл 5-ийн 2-р эшлэлд өгүүлж буй хүнээс төрсөн. Адам 930 жил насалсан бөгөөд тэрээр Сетийг төрүүлснээс хойш 800 жил амьдарч үр хүүд төрүүлсэн. Адам Ева 2 Каин Абелийг 1-2 жилийн зайтай төрүүлсэн. Абель Сетийн хооронд хүүхэд төрүүлсэн гэсэн бичээс хүүхдийн нэр Библиэд байхгүйч хүүхэд төрүүлсэн. Яагаад гэвэл Адам Ева 2-т хүүхэд нас гэж байхгүй. Насанд хүрсэн хүнээр бүтээсэн. Ингээд харуул хүн өсөн нэмэгдэж өнөр өтгөн болсон. Ийх өсөн нэмэгдсэн хүмүүс гим нүгэл хүчирхийллээр дүүрсэн. Тийм учраас үер болгосон. Тэгвэл үер нь бүх газар дэлхийг хамарч Ноагийн гэр бүлээс бусад бүх хүмүүсийг өхүүлсэн үү? Эсвэл зарим хэн нэгэн дээр л буусан уу? Ноагийн гэр бүлээс өөр хүмүүс амьд үлдсэн юм биш биз? Тэрхүү амьд үлдсэн хүмүүс дотор Нефилимийн үр удам байсан юм болов уу? Учир нь үерийн дараач Анакчууд байсан. Мэдээж үер бүх дэлхийг хамарсан. Ноагийн гэр бүлээс бусад бүхий л хүмүүс бүхий л авраг битэнгүүд өгсөн. Зарим судлаачид үүнийг Ноагийн гэр бүл сүрлэг том нэгнийг төрүүлэх боломжтой ген байсан бөгөөд тийм хүмүүсийг төрүүлсэн. Амьтад дундж авраг том хүчтэй амьтад устж үгүй болохтой амархан байдаг. Жишээ нь үлэг гөрөл мөн өнөөдөр тоо толгойд буурч мөхлийн ирмэгт хүрээд буй араатан амьтад заан гэх мэт том амьтдыг ажиглан харуул энэ зүй тогтол ажиглагддаг. Үүнтэй адил авраг бит хүн устж үгүй болсон гэж үздэг. Харин зарим судлаачид үерийн өмнө авраг бит үндэстэн бүгд устж үгүй болсон. Израилийн тагнуулчид Нефилим болох Анакчуудыг хараад маш хүчтэй айдас давтсан. Энэ нь яллагдлын ухамсарыг бий болгосон. Сэтгэл судлалын шинжилгээ ухааны үднээс харуул эсрэг талаа хүнддэг юм уу айвал өөрөөр хардаг. Тиймээс тэд айсан учраас тэдний бие махбод том харагдаж өөрсдийг хүчгүй мэт мэдэрсэн. Ямар ч Анакчууд боддоор том байсан гэхээс илүү тэд айдас давтагдсан учраас Анакчуудыг бодит байдлаас илүү том өндөр харсан. Тэд энгийн хүмүүсийг бодвол баг зэрэг өндөр нуруутай хүмүүс байсан гэж үздэг. Мэдээж энэхүү үзэл Тэнгэр элчийн талаар зөв хаш тайлбарлсан. Гэхдээ Сет болон Каины удам гэж харахад нийцгүй зүйлүүд байна. Библийн хаа нэгтээ Бурхны хүүгүүдийн сүсэг бишрэлтэй Сетийн удам гэж тайлбарсан зүйл байхгүй. Мөн хүний огтыг сүсэг бишрэхгүй Каины удам гэсэн бичээс байхгүй. Ноагийн цаг үед Сетийн удмынхны дунд итгэл үнэмшилтэй сүсэг бишрэлтэй салгаа салбар зөвхөн Ноа л байсан. Анак үндэстнийг авраг битэй хүмүүс байсан. Тэднийг Нефилимийн нэг хэсэг хэмээн Библи маш тодорхойгоор бичсэн байдаг. Мөн Башаны хаан Огийн орн төмрөн ор бөгөөд 9 тохоо урт 4 тохоо өргөн байсан. Нэг тохоо нь 45.6 см байдаг. Тэгэхээр түүний ор ойролцоогоор 410 см буюу 4 м 10 см байсан гэсэн үг. Орчин үеийн ор ойролцоогоор 2 м гаруй байдаг. Орноосоо мэдээж хүн жижиг байдаг. Ийхүү харьцуулаад үзвэл Башаны хааны өндөр нь 3 м 30 см байсан гэж таамагладаг. Ингээд харуул үерийн өмнөчдөр үерийн дараачдэр авраг битэнгүүд байсан. Тэгэхээр энэхүү үзлэр авраг битэнгүүд тайлбарлагдахгүй байна. Учир нь эхлэл 1 болон 2 дугаар бүлгийн хүнийг нэг хүн буюу зөвхөн Адам Ева л байсан гэж харуул энэ авраг битэнгүүд хэрхэн гарч ирсэн бэ? Адам Ева л байсан бол энэ хоёр адилхан гентэй хүмүүс буюу адилхан Homo sapiens байсан. Өнөө цагт хамгийн өндөр хүн магадгүй 2.5 м хүртэл бага. Тэгвэл тэдгээр авраг битэнгүүд 3 м болон түүнээс дээш өндөртэй. Тэгвэл адилхан Homo sapiens гентэй хүнээс хэрхэн авраг битэн төрөх вэ? Үерээр бүх авраг битэн үгүй болсон бол үерийн дараа хэрхэн тэд гарч ирсэн бэ? Эдгээр зүйлүүдийг огт тайлбарлах боломжгүй байна. Бурхны хүүгүүдийг Сетийн удам, хүний огтыг Каины удам гэж харахаар Сет Каин хоёр адилхан Homo sapiens генээс төрсэн адилхан хүн. Тийм учраас Бурхныг дагаж байгаа нэг Бурхны хүүгүүд харин Бурхныг даахгүй нэг харанхуй хэмээн сүнслэг байдлаар хардаг. Ингэж харахаар дараа гарч ирэх онцгой хэн нэгэн аратан байхгүй. Үу олон хүмүүс антихрист болж болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл Христ итгэлийг эсэргүүцдэг, Христ итгэлийг хавчдаг бүхий л хүмүүсийг антихрист гэж үздэг. Гэхдээ Библийг харуул аратан заавал гарч ирнэ. Сатан Тэнгэрээс бууж ирж биш. Онцгой нэг хүнээр ирнэ. Эмэгтэй уруудан ба могоо уруудан хичээлээр үдсэнчлэн тэрээр Есүсээс ялгагдахгүйгээр төстэй тусан төрлөөр уургийн бичгээс ирнэ. Мөн үер яагаад булгасан тайлбарлагдахгүй. Үерийн өмнө Адам Ева л байсан бол бүгд адилхан гентэй хүмүүс гэсэн үг. Үерийн дараач Адам Евагийн урдам амьдарч байгаа. Тэгвэл үерийн өмнө дараа адилхан хүн, адилхан гим нүгэл гэх мэт бүхий л зүйл нь адилхан байхад яагаад үер булгасан юм бол?
Яг адилхан байхад тэгвэл Бурхан өөр рүү нь эрхийг жоох хүлээж болоогүй юм болов. Үер буулгахаас өөр аргагүй ямар нэгэн зүйл байсан гэсэн. 3. Бурханы хүүгүүд нь хаад ноёд удирдагчид хүний огт нь энгийн ард иргэдийн охид гэж үздэг үзэл. Эртний ойрхт орнуудад хааныг Бурханы хүү гэж үздэг байсан. Тиймээс хааны угсааныхан болон энгийн охтын нэгдлэгээс зарим хүмүүс үздэг. Хааны угсааны хүмүүс энгийн иргэдийн охтыг хүч хэрэглэн булан авсан гэж хардаг. Энэхүү үзэлтэй уламжлалт урсгалын зарим хүмүүс санал нийлдэг. Яагаад гэвэл өндөр албан тушаалтай, өндөр байр суурьнд байдаг хүмүүсийг бид том хүн гэж ярьдаг. Том хүн гэдэг нь авраг битэй хүн биш, зүгээр л эрх мэдэлтэй өндөр байр суурьнд байдаг хүнийг илэрхийлдэг. Кинг Джеймсийн орчуулганд л Giant гэж орчуулсан. Харин бусад орчуулганд хүчтэй баатарлаг хүн гэж орчуулсан байдаг. Giant гэдэг нь бие махбодын хувьд том байдлыг хэлнэ. Харин баатар гэвэл хүчтэй хүнийг хэлнэ. Баатар гэж харуул ДНХ-тэй холбоогүй. Тиймээс авраг битэй хүмүүс биш, зүгээр энгийн хүн боловч эрх мэдэлтэй хүнийг илэрхийлдэг хэмээн үздэг. Түүхэн тэмдэглэгдсэн хүмүүсийг харуул хамгийн өндөр нь 2 м 50 см байдаг. Гэхдээ ийм хүмүүсийн дийлэнх нь өвчтөн. Өөрөөр хэлбэл Giant disease буюу авраг бит өвчин юм. Ийм эмгэгтэй хүмүүс урт насалдгүй. Сайн ажиглан харуул өндөр хэрн эрүүл энгийн амьдралаар амьдарч чаддаг хүмүүс 2 м 10 см-ээс давдаггүй юм шиг байна. Сагсан бөмбөгчд дунд өндөр хүмүүс бий. Гэхдээ 2 м 20 см-ээс дээш өндөр сагсчдыг харуул ерөнхийдөө дүүнгдүү байдаг. Энэ бол эмгэг. Тиймээс Giant disease-гүй энгийн ДНХ-тэй хүмүүс 2 м 50 см-ээс дээш байхгүй гэсэн үг. Гэхдээ Голиат 3 м, Башаны хаан Og 3 м 30 см байсан. Хаад байсан, энгийн хүн байсан гэж үздэг хүмүүс Голиат, Og, Анакчуудыг одоогийнхоор бол сагсчтай адил өндөртэй байсан. Харин тэдгээрийг харсан хүмүүс айсандаа өндөр болгож харсан гэж үзээд байна. Яагаад ингэж үзэж байна вэ гэвэл хэрвээ 3 м-ээс дээш өндөртэй хүн гараад ирвэл тайлбарлахад хэцүү учраас юм. 3 м-ээс дээш өндөртэй бол Homo sapiens ДНХ гэж харахад хэцүү. Гэхдээ Библиэд маш тодорхойгоор авраг биетэй хүн байсан гэсэн бичээс байна. Мөн Эхлэл номны 6 дугаар бүлэг нь цаг хугацааны хувьд эрт үеийг харуулж өгдөг. Тиймээс эрт үеийг харуулж буй Эхлэл 6 дугаар бүлэгтэй хаад ямар ч холбоогүй. Мөн түүнчлэн Библи нь огтонч хаадын хүүгүүд удирдагчдыг Бурхны хүүгээр тайлбарлсан тохиолдол байхгүй. 4. Сүнслэг байдлаар хардаг үзэл буюу Бурхны хүүгүүд нь итгэгчид, хүний огт нь үл итгэгчтэй охид гэж үздэг үзэл. Хэрвээ итгэгч зөвхөн хүүгүүд болон итгэгч бус охтын хурим байсан бол Бурхны хүүгүүд хэмээн илэрхийлэхийн орон зүгээр л итгэгч зөвхөн хүүгүүдж энгийн тодорхой үгийг ашиглах байсан. Ингэж харахаар хамгийн чухал нь эцсийн цагт гарч ирэх араатныг буруу бодоод байна. Араатан онцгой нэгэн хүн биш, зүгээр л Христ итгэж хүмүүсийг хавчдаг хүмүүс байсан. Мөн араатны засаглал байхгүй. Ишлэл номд гарч буй араатныг Неро хаан гэж үздэг. Ишлэл номд гарч буй үйл явдал аль хэдийн болоод өнгөрсөн. Тиймээс араатан байхгүй гэж хараад байна. Ямар ч тач Бурхны хүүгүүд болон хүний охтын талаар ийм 4 төрлийн үзэл байна. Эдгээр үзлүүдийн аль нэг нь яг энэ зүг гэж үзэхэд хэцүү. Бурхны хүүгүүд болон хүний охтын талаар яагаад ийм олон төрлийн үзэл байж, яагаад өнөөдрийг хүртэл Нефилимийн талаар ийм маргаантай асуудлууд байна гэвэл Эхлэл 1 болон 2 дугаар бүлгийн хүнийг хэрхэн харж байна гэдгээр шалтгааж байгаа бах хэмээн бодож байна. Бид Эхлэл 1 болон 2 дугаар бүлгийн хүнийг хоёр өөр хүнээр хараад байгаа. Нэг шалтгаан бол Неандертал, динозавр хүн байгаа учраас юм. Үүнийг шинжлэх ухаанаар судлаад гаргаад ирчихсэн байна. Мөн шинжлэх ухаанаар гаргаад ирсэн энэ зүйлийг хэн нэгэн эрдэмтэн, хэн нэгэн хүн худлаа гэж хэлсэн зүйл байхгүй. Сүүлийн үед Неандертал болон Homo sapiens хоорондын холбоог илүү дэлгэрүүлэн судалсан судалгаанууд гарсаар байна. Бид судалгаануудаас гол анхаарах зүйл бол цаг хугацаа юм. Өмнө нь бид тэдэн мянган жилийн хэмээн судлан гаргаж ирдэг цацраг идэвхт радиоизотопийн хугацаа тодорхойлох арга алдаатай талаар бид үзсэн. Газрын давхаргаар хугацаа тодорхойлох арга мөн алдаатай. Үүнийг бид санах хэрэгтэй. Неандерталыг Homo sapiens-тэй ямар нэгэн байдлаар соёлын холбоо хамааралгүйгээр амьдарч байсан бөгөөд 20 мянгаас 40 мянган жилийн өмнө устж өгөө болсон гэж үзэж байсан. Гэтэл 2015 онд Homo sapiens боловч Неандерталын онцлог шинжтэй 42 мянган жилийн өмнө амьдарч байсан эрэгтэй олдвор олдсон. Үүний улмаас иймэрхүү ерөнхий ухтгуунууд нурж эхэлсэн. Учир нь энэхүү эрэгтэй ирүүний яснаас гаргаж авсан ДНХ-гийн судалгааны үр дүнд тухайн эрэгтэй Homo sapiens боловч 6-9% орчим Неандерталын ДНХ-г агуулж байгааг олж тогтоосон. Өөрөөр хэлбэл энэхүү эрэгтэй хулан цэмэн Неандертал байсан гэсэн үг. Тиймээс судлаачид Homo sapiens болон Неандерталын ДНХ-г хооронд нь харьцуулан судалсан бөгөөд Африкаас бусад тийм хүмүүс Неандерталын 2-4% ДНХ байгааг олж тогтоосон. Энэхүү Неандертал Homo sapiens-аас өмнө оршиж байсан бүдүүлэг соёл иргэншилт хүмүүс бус нэгэн цагт хамт амьдарч
бүр хоорондоо эрлийжилтэнд орсон болохыг олж тогтоосон. Энэхүү хоёр зүйл хоорондоо хизээнээс эхлэн эрлийжсэнийг хүний папиллома вирусын судалгааны тусламжтай илрүүлсэн байна. Хүний папиллома вирус нь бэлгийн үе үүсгэдэг бөгөөд зарим хэлбэр нь эсийн өөрчлөлтийг нөхцөлдүүлэн умайн хүзүү, бэлгийн урвал, үтрээ, хошногоны хавдар үүсгэдэг бэлгийн замын халдварт өвчин юм. Энэхүү вирус нь хүн төдийг олон төрөл зүйлийн амьтдад ч байдаг. Сахарын цөлийн өмнөд хэсгийн хүмүүс хүний папиллома вирусын BC хэлбэрээр өвдөх магадлал өндөр. Харин түүнээс бусад бүс нутгийн хүмүүс A хэлбэрээр өвдөх магадлал өндөр гэсэн судалгааны үр дүн гарсан. Энэхүү судалгааны үр дүн нь Неандерталийн ДНХ-ийн тархалтай маш нарийн таарсан. Судлаачид папиллома вирусын A хэлбэр судалгаа хийн Homo sapiens нь 60,000-аас 120,000 жилийн өмнө хүний папиллома вирусын A хэлбэрийн халдвар авсан гэдгийг илрүүлсэн. Энэхүү судалгааны тусламжтай судлаачид Неандерталийн тээж байсан хүний папиллома вирусын A хэлбэр эрлийджилтээр дамжуулан Homo sapiens дамжуулагдсан. Энэ хоёрын эрлийджилт 60,000-аас 120,000 жилийн өмнөөс явагдаж эхэлсэн гэж дүгнсэн. Неандерталийн гадна чихний хэлбэр нь орчин цагийн хүнээс өөр хідээж адилхан давтамжтай дуу хүлээн авдаг болохыг тогтоосон. Судлаачид өндөр найрамдчилтай CT сканы тусламжтай 3D загвар бүтээн Homo sapiens Неандерталыг хамгийн сайн сонсох боломжтой долгионы давтамжийг хэмтсэн. Homo sapiens 20-с 20,000 Гц давтамжтай дуу авиаг сонсох боломжтой. Дийлэнх хүмүүсийн үг ярианы дуу авь нь 5,000 Гц орчим байдаг. Неандертал мөн Homo sapiensтэй цар хүрээний авиаг сонсож чаддаг байсан. 4,000-аас 5,000 Гц-ийг хамгийн мэдрэгээр мэдэрч чаддаг байсан гэдгийг тогтоосон. Эдгээр судалгааны үр дүнд Неандертал нь Homo sapiens-ийн гаргаж чаддаг бүхий л дуу авиаг гаргаж чаддаг байсан бөгөөд сонсож чаддаг байсныг таамаглах боломжтой. Неандерталыг аянганаас гарсан гал ашигладаг байсан гэж таамагладаг байсан. Гэтэл 2018 он зохиомлоор гал гаргаж авдаг байсан уул мөр олдсон. Судлаачид Неандертал нь перит болон гар сүх ашиглан гал гаргадаг байсныг илрүүлсэн. Энэхүү судалгааг удирдсан Эндрю Соренсен нь Неандерталийн гар сүх нь перитийг зогсон уулмар байсан бөгөөд энэ нь өнөө цагт хэрэгэлдэг цахиур чулуу болон түүний чанартай адилхан гэдгийг тогтоосон. Тэрээр Францын олон газар нутагт 5,000 жил болсон гар сүхнүүдэд судалгаа хийсэн бөгөөд бүхэл сүхнүүдэд цохилтын улмар байсныг олж тогтоосон. Энэхүү судалгааны үр дүнд Неандертал бүлгээр хамтын нийгмээр амьдардаг байсныг мэдэх боломжтой. Неандертал гэвэл бүх төр тод арьстай, сексэс үстэй хүн мэд хэмээн бодогддог. Гэхдээ сүүлийн судалгааны тусламжтай энэ бол худал гэдэг нь батлагдсан. Тэд Homo sapiens-ийг бодвол зузаан бат бөх яс, богино гар хөл, өргөн арцаг ястай, мөн хамаагүй том хинхдэг чэйжтэй бөгөөд энэ нь Homo sapiens-с илүү уушны багтаамжтай байсныг харуулж байна. Мөн Неандертал нь Homo sapiens-ийг бодвол цэг шулуун нуруутай байсан бөгөөд энэ нь Homo sapiens-с ч илүү цэг байсныг гэлтгэж байна. Орчин цагийн хүнээс тис өөр зүйл нь арьс болон толгой усны өнгө байсан. Неандертал нь Homo sapiens-тэй төрөл бүрийн арьсны өнгө үстэй байсан ч ДНХ-гийн судалгааны тусламжтай ерөнхийдөө улаан хүрэн өнгийн үстэй, зарим нь улаан өнгийн үстэй байсныг тогтоосон. Судлаачид энэхүү улаан өнгийн үс нь Homo sapiens-ийн ДНХ-д ямар нэгэн холбоо байхгүй гэдгийг тогтоосон. Неандертал 68 нэрах хүүхдэд судалгаа хийгээд эдгээр бие махбодын онцлогууд нь олдмол бус төрөлхийн болохыг нь тогтоосон. Өнгөрсөн хугацаанд Неандерталыг зөвхөн өв бүлгийн цустай гэж боддог байсан. Гэтэл 2021 онд Францын цусны лабораторийн судлаачид 40,000 жилийн өмнө амьдарч байсан Неандертал 3 эмэгтэй нуклеотидын дараалал буюу ДНХ-гийн секвенсингийг судалсан. Түүний үр дүнд тэд Homo sapiens-тэй адилхан A, B, AB, O цусны бүлэгтэй болохыг тогтоосон. 2021 онд Бологнагийн их сургуулийн удирдсан олон улсын судалгааны баг Испанийн Аликанте төрөөс олсон 50,000 жил болсон хуралдсан ялгцыг судлахад Неандертал Homo sapiens-тэй адилхан микроорганизмтай болох нь тогтоогдсон. Тэднийг зөвхөн хоол хүнсэндээ мах хэргэлдэг байсан гэж таамагладаг байсан. Гэтэл Неандерталчууд олон төрөл зүйлийн ургамлыг хоол хүнсэндээ хэргэлдэг байсан байна. Далайн нутгаар оршин сууршдаг байсан Неандерталчууд нэлцгай битэн, далайн хав, дельфин, загас, хясаа гэх мэт олон төрөл зүйлийн далайн амьтагч хоол хүнсэндээ хэргэлдэг байсан байна. Орчин цагийн усан сэлэлтийн тамирчдаас илэрдэг дунд чихний өрөвслөөр өвдөх хэмжээний Неандерталчууд усан сэлдэг байсан гэдгийг тогтоосон. Мөн онцгой зүйл Неандертал өвдөх үедээ эмийн ургамал хэргэлдэг байсан байна. Бэлэг болон Германы агуугаас олсон Неандертал нь шүдний буглаатай байсан боловч аспирины гол түүхийн эд болох салицилийн хүчийг агуулдаг, улаангар модны навчийг идэж өвчнөд даван туулсан гэдгийг нь олж тогтоосон. Мөн шүдний чигшлэр хүртэл хэргэлдэг байсан байна. Homo sapiens-тэй адил нийгмийн тогтолцоог бий болгосон байсан. Иракийн Шинидар агуугаас олдсон
50,000 жилийн өмнө амьдарч байсан Неандертал 40 наснда өгсөн боловч тэрээр багада нүүрний зүүн талдаа хүчтэй цохилт авсны улмаас үүссэн зүүн талын нүдний сохролтой байсан бод баруун тал нь мөн саажилттай байсан. Мөн баруун гар нь тайрагдсан сонсголын бэрхшээлтэй байсан. Гэвч хамтын амьдрал асаргааны тусламжтай энэхүү Неандертал 40 нас хүртлээр амьдарсан байна. Тэд нэгнийгээ өхөл газар ухан оршуулж дээрээс нь шороо асган чулуу босгодог байсан. Тэдний оршуулганы ойролцоос зориудаар суулгацсан цэцгийн тоос олдсон байна. Энэ нь Неандертал өгсөн нэгнийгээ цэцэгтэй хамт оршуулдаг байсныг харуулж байна. Бүр цаашлаад COVID-19 халдварт өвчнийг Homo sapiens болон Неандерталтай харьцуулан судалсан судалгааг хийсэн байна. Энэхүү судалгаар устж үгүй болсон Неандертал Homo sapiens COVID-19-тэй тэмцэх дэнхийг дамжуулсан гэсэн үр дүн гаргаад байна. Шведийн Karolinska институтын Hugo Seeberg болон Германы Max Planck судалгааны төв Steve Pava нар олон улсын шинжилгээ ухааны технологийн сэтгүүл болох President of the National Academy of Science энэ оны 3 дугаар сарын 2-ны өдрийн дугаард Неандерталаас өвлөн авсан 3 ген COVID-19 өвчний хүндрэлийг 22% бууруулдаг хэмээн нийтэлсэн. Судлаачид COVID-19 өвчний халдвар авсан 2200 өвчтний ДНХ-г 50,000, 70,000, 120,000 жилийн өмнө амьдарч байсан Неандерталын чулуудсан ястай харьцуулан судалсан байна. Үүний үр дүнд 12 дугаар хос хромосом дээр байрладаг Oligoadenylase synthetase 1, 2, 3-ыг Неандерталаас өвлөн авсан Homo sapiens COVID-19 халдвар авсан ч хүндрэх аюул багасдаг болохыг тогтоосон. Oligoadenylase synthetase нь вирусын халдварын эсрэг төрөлхийн дархлааны хариу урвалд оролцдог чухал уургууд юм. Oligoadenylase synthetase ген нь коронавирустай адилхан генетик материал ээрийнхээ агуулсан вирус руу довтолдог хүчтэй ферментийг үйлдвэрлэдэг. Судлаачид Неандерталаас ирсэн ген илүү хүчтэй ферментийг үйлдвэрлэн хэмээн таамагласан байна. Max Planck хүн судлалын сүрээлэнгийн судалгааны төв шинэ аргаар Y хромосомоос ДНХ-гийн дээжиг гарган авч Y хромосомын геномын секвенсингийг нэмэгдүүлэх аргаар Бэлэг Оросоос олдсон 50,000-аас 30,000 жилийн өмнөх эрэгтэй Неандерталын чулуутсан олдор болон Оросоос олдсон 130,000-аас 60,000 жилийн өмнөх динозавр эрэгтэй Y хромосомыг тайлсан бөгөөд энэхүү судалгаа амжилттай болсон. Үүн дээр суйрлан Homo sapiens болон Неандертал динозаврын Y хромосомыг хооронд нь харьцуулан Неандерталын Y хромосом нь Homo sapiens-ийн Y хромосомтой маш төстэй харин динозавртай адилхан биш гэдгийг олж тогтоосон. Энэхүү судалгаар Homo sapiens эрэгтэй болон Неандертал эмэгтэй хоорондын эрлэжилт эрт үед байсан бөгөөд энэ үйл явц төрсөн. Эргэлээ зэрэгтэй хүүхдийн Y хромосом ямар нэгэн шалтгаанаар эрэгтэй Неандерталын Y хромосомоос илүү хүчтэй өрсөлдөх чадвартай байж үүний үр дүнд бусад бүхэл Неандерталын Y хромосомыг өөрчилсөн гэдгийг тогтоосон байна. Гэхдээ Homo sapiens-ийн Y хромосом нь Неандерталын Y хромосомыг өөрчилсөн шалтгаан нь хараахан бүрэн тодорхой болоогүй байна. Энэхүү судалгаа нь олон улсын сэтгүүл болох Science 2020 оны 9 сарын 26-ны өдөр нийтлэгдсэн. Одоор Алтай нурууны динозавр агуу төвдийн өндөрлөгийн Байшаа агуугаас л динозаврын чулуутсан олдор олдоод байна. Алтай нуруунд орших агуун төрийг Оросын археологч анх 1970 онд олсон байна. Харин 2008 онд Оросын хэд хэдэн судалгааны баг агууд матлах хийж ихснээр олонд мэдэгдсэн. Хайгуулчид 10 орчим чулуутсан олдор олсон бөгөөд тэдгээр нь өмнө нь юр мэдэгдээгүй хүний төрөлзөл байсан. Төвдийн өндөрлөг төвөө Байшаа агуугаас олсон 90-ны ясны олдорыг 1980 онд Ланжоугийн их сургуулийн геологч анх илрүүлсэн бөгөөд тэрээр тухайн үедээ түүнийг агуулгад хийгээд орхисон байдаг. Харин 2018 онд нэгэн археологчийн тусламжтай дэлхийд ил болсон. Энэхүү ясанд Max Planck судалгааны төв судалгаа хийн динозавр хүн гэдгийг тогтоосон. Max Planck судалгааны төв энэхүү хоёр агуугаас олсон чулуутсан олдроос дээж авч Homo sapiens Неандерталын гентэй ямар холбоо хамааралтай болохыг олж мэдхийн төлөө бүх хүчээрээ зүтгэсээр байна. Бөөмийн ДНХ-гийн дараадлыг судлан үзээд динозавр Неандерталтай ДНХ-гийн хувьд илүү ойрхон бөгөөд 400,000 жилийн өмнө адилхан үг дэцтэй байсан. Динозавр 11 гэх нэртэй олдрын бөөмийн болон митохондрийн ДНХ-г 2018 онд судлан үзээд энэхүү чулуутсан олдор нь 13 наснда нас барсан эмэгтэй хүүхэд бөгөөд динозавр А болон Неандертал ээжийн эрлэжилтээс төрсөн гэдгийг тогтоосон. Төвдийн өндөрлөгөөс олсон 90-ны ясны дээж нь геномын секвенсинг хийгээд бүтлгүүцсэн болгож араа шүдний тэнхтийнээс уургийн нийлэгжилтийг судлахад амжилт олсон. Судалгааны баг гаргаж авсан уургандаа судалгаа хийн энэхүү чулуутсан олдор динозавр болохыг баталсан. Max Planck судалгааны төв дугаар 3 динозавр Неандерталын 17% ДНХ болон
батлагдаагүй буюу үл мэдэгдэх эртний хүний 4% ДНХ-тэй гэдгийг мөн тогтоосон. Батлагдаагүй 4% ил болвол нэг цаг үед амьдарч байсан Homo erectus болон Homo heidelbergensis-ийн хоорондын холбоо ил болно гэж үзэж байна. Динозавр болон Homo sapiens хүний өв эцгүүд ирэлцэн үр хүүхэд төрүүлсэн тогтоогдоод байна. Зүүн өмнөд Аз, Меланез гэх мэт онцгой бүс нутгийн угуул иргэдэд динозаврын ДНХ өндөр хувьтай байдаг. Судалгаанд оролцсон нэгэн генетик судлаач Homo sapiens-ийн ДНХ-г динозавртай харьцуулан энэ хоёр төрөл зүйл 30,000 жилийн өмнөөс ирэлцсэн бөгөөд динозавр 15,000 жилийн өмнө хүртэл амьдарч байсан гэсэн судалгааны үр дүнг танилцуулсан. Homo sapiens ДНХ-гээ өвлүүлэн өсөн Неандертал болон динозавр гэх мэт хоёр зүйл одоогор батлагдсан байгаа бөгөөд хараахан олдоогүй, ил болоогүй, танигдаагүй эртний хүн ч олдох болно гэж үзэж байна. Ийхүү шинжлэх ухаанаар Homo sapiens, Неандертал, динозавр хүний хоорондын холбоог судлан гаргасаар байна. Ийхүү одоогийн байдлаар 3 зүйлийг хүн байсан бөгөөд бүгд нэг цаг үед амьдарч хоорондоо ирэлцэн үр хүү төрүүлдэг байсан тогтоогдоод байна. Ийхүү шинжлэх ухаан хөгжсөөр хүний генийн түвшин судалдаг болж өмнө нь олдсон олдрууд хүний хувьсэл биш өөр зүйлийг хүн бод нэг цаг үед амьдарч байсан. Бүр цаашлаад ирэлцсэн болохыг тогтоогоод байна. Үнэхээр шинжлэх ухаан үнэн бол үүний талаар Библи байх л ёстой. Бид Библиэд дахин нэгтлэх хэрэгтэй гэсэн үг. Библи аль хэдийн хоёр өөр хүн байсан гэдгийг бичсэн. Нэг талаараа шинжлэх ухаан бидний өмнө нь олж харж чадаагүй зүйлийг харуулж өгч байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл аут фокусыг болчихсон байсан боловч энэ фокусыг шинжлэх ухаанаар тодорч ирж байна гэсэн үг. Үүний тусламжтай бид бүтнээр нь харах буюу фэн фокусыг болж чадаж байна. Мэдээж авралын бат итгэл чухал. Ямар зүйл болсон эзэн бурхандаа итгэл найдвараа тавиад алхахад асуудал байхгүй. Гэхдээ хүний итгэх байдал өөрөөр байдаг. Үнэхээр хариултаа авч чадахгүй бол, бүрэн ойлгож чадахгүй бол цуглаанаас итгэлээс холцсон хүмүүс бий. Тиймээс бид мэдэх хэрэгтэй. Мэдхгүй нэгэндээ хэлж өгөх хэрэгтэй. Эхлэл номноос эхнээс нь сураад байгаа хамгийн гол зүйл бол бид араатныг таньж мэдэх явдал юм. Мөн эхлэл 1 болон 2 дугаар бүлгийн хүний хоёр өөр хүн гэж хараад байгаа бас нэгэн шалтгаан бол эхлэл 1 дугаар бүлгээс 6 дугаар бүлгүүдэд би хүн гэдэг үгийг еврей хэлэндээ өөрөөр бичсэн байдагтай холбоотой. Еврейгээр бүгд Адам буюу хүн гэж бичигдсэн байдаг ч доктор нь оноос нь нэр үг Адам, энгийн нэр үг Адам гэсэн ялгаа бий. Оноос нь нэр үг Адамыг Адам, энгийн нэр үг Адамыг Адам гэж бичсэн байдаг. Англиар оноос нь нэр үг Адамыг Адам, энгийн нэр үг Адамыг Адам буюу гэх ялгац гишүүнтэй бичсэн байдаг. Бүгд хүн гэдэг утгатай үг гэдгийг санах хэрэгтэй. Гэхдээ Адам нь энгийн нэр үг хүн бол оноос нэр үг Адамтай хож солигдсон байдаг. Хамгийн тодорхойгоор овог нэрээр хамгийн анх илэрхийлэгдсэн хэсэг бол Эхлэл 5-2 дугаар ишлэл юм. Эхлэл номны 5 дугаар бүлгийн 2 дугаар ишлэл ир эмээр нь тэднийг бүтээжээ. Тэдний бүтээгдсэн өдөр Бурхан тэднийг өрөөж, тэднийгээ хүн гэж нэрлсэн юм. Энэхүү ишлэлд гарч буй хүн гэх үг нь Адам гэдэг хүнийг илэрхийлж байгаа гэдгийг бид сайн мэднэ. Гэхдээ ялгас гишүүн энгийн нэр үг болон оноос нэр үгийн тодорхой хэлэх хязгаарыг тогтоож гаргаж өгдөггүй. Тиймээс King James-ийн хувьд Эхлэл 2-ын 19-с 21-р ишлэл 23-р ишлэлийг оноос нэр үг Адамаар орчуулсан байдаг. Харин NET орчуулгын хувьд Эхлэл 2-ын 20-р ишлэлийг л ISV орчуулганд Эхлэл 3-ын 20-р ишлэлээс эхлэн NRSV орчуулганд Эхлэл 4-ийн 25 дахь ишлэлээс эхлэн оноос нэр үг Адамыг хэрэглэж эхэлсэн ялгаанууд байдаг. Яагаад ийм ялгаанууд байныг вэ? Орчилж байгаа хүмүүсийн хүлээн авч байгаа мэдрэмжүүд нь өөрөөр байсан учраас юм. Тиймээс өөрөөр орчуулсан. Адам гэх үг нь оноос нэр үг болох Адам буюу хүний нэр Адам. Зүгээр хүн гэсэн утгатай ердийн нэр үг Адам гэсэн хоёр утга илэрхийлдэг. Тиймээс оноос нэр үгээр харах уу, ердийн нэр үгээр харах уу гэдгээс хамаарат тайлбар, утга агуулга нь өөр болно гэсэн үг. Тэгвэл бид үүнийг хэрхэн харуул тохиромжтой вэ? Эхлэл 1-27 дугаар ишлэлд гарч буй Адам нь ердийн нэр үг буюу хүнийг илэрхийлж байгаа. Харин Эхлэл 2-ын 7 дугаар ишлэлд гарч буй Адам нь Эден цэцэрлэгт амьдарсан Адам гэдэг хүн буюу оноос нэр үг Адамыг хэлж байгаа юм. Харин Эхлэл 1-ийн 27 дугаар ишлэлд гарч буй хүн бол амьтан мэд хүн юм. Эхлэл номны 6 дугаар бүлгийн 1-р ишлэл газар дээр хүмүүс олш эхлэн тэдэнд охид төрөх болсон үед. Энэхүү ишлэлд газар дээр хүн өнөөртгөн болж эхлэн тэдэнд охид төрөх болсон үед гэсэн. Энд гарч буй хүн нь ямар хүн юм бол? Эхлэл 1-р бүлгийн хүн юм болов уу? Эхлэл 5-ын 2 дугаар ишлэлд тэдний хүн хэмээн нэрлэж гэсэн тэр хүн юм болов уу? Эхлэл 5-ын 2 дугаар ишлэлд Адамын үр өдмийн ургийн бичиг гарч байгаа учраас Эхлэл 5-ын 2 дугаар ишлэлдээ хүн бол бидний мэддэг ганцхан нэг Адам юм. Эхлэл 5-ын 2 дугаар ишлэлд Адамын удмыг ирэмээр нь бүтээжээ гэсэн. Тэгвэл энэ хүн нь Эхлэл 6 дугаар бүлгийн хүн юм болов уу, өөр хүн юм болов уу? Үүнийг адилхан хүн гэж үздэг хүмүүс бий. Гэхдээ сайн ажиглан харуул Эхлэл 5 болон 6 дугаар бүлэг хоёр өөр зүйлийн талаар өгүүлж байна. Эхлэл 5 дугаар бүлэгт Бурхны удам буюу Адамын удмын талаар,
6 дугаар бүлэгт дэлхийн хүмүүс буюу завхарсан хүмүүсийн талаар өгүүлж байна. Үүнийг ялгахын тулд бид Эхлэл 1 болон 2 дугаар бүлэгт хүнд өгч буй ерөөл тушаалыг харах хэрэгтэй. 6 дахь өдөр бүтээгдсэн буюу Эхлэл 1-р бүлгийн хүмүүст өгсөн ерөөл нь өсөн нэмэгдэж өнөр өтгөн болж газрыг дүүргэх байсан. Гэтэл эдийн цэцэрлэгт байсан Адамд ийм ерөөл өгөөгүй. Эдийн цэцэрлэгийг арчлан сах гэсэн. Эдийн бол Тэнгэр улсын илэрхийлэл юм. Тиймээс Бурхны улсыг Тэнгэр улсыг хамгаалах байсан. Түүнд өсөн нэмэгдэж өнөр өтгөн бол гэж хэлээгүй. Харин Ноагийн үерийн дараа өсөн нэмэгдсэн. Өсөн нэмэгдэж өнөр өтгөн болж газрыг дүүрг гэдэг нь энгийн нэр үг болох Эхлэл 1-р бүлгийн хүмүүст өгөгдсөн. Өөрөөр хэлбэл 6 дахь өдрийн хүмүүст өгөгдсөн. Эхлэл 6 дугаар бүлийн эхлэл хэсгийг харуул хүмүүс газар дээр оширсон гэсэн. Энэхүү оширсон хүн бол эдийн цэцэрлэгийг авсан Адам Ева болон түүний үр удам биш. Харин 6 дахь өдрийн хүнд өгөгдсөн ерөөлийн өргөжлөл гэж харж байна. Өөрөөр хэлбэл Эхлэл 1-ийн 28 дугаар эшлэлд өсөн нэмэгдэж өнөр өтгөн бол гэж хэлсэнтэй адил Эхлэл 6-гийн 1-р эшлэлд газар дээр хүн өнөр өтгөн болсон гэдэг нь нэг хүнийг хэлж байгаа юм шиг байна. Ингээд харуул Эхлэл 1-ийн 27 болон Эхлэл 6-гийн 1 холбогдож байна. Өөрөөр хэлбэл Эхлэл 6 дугаар бүлэгт гарч буй хүний охид газар дээр хүн оширсон гэсэн илэрхийлэл нь Эхлэл 1-ийн 27-оос 28 дугаар эшлэлтэй холбогдож байна гэж бодож байна. Тэгэхээр оноос нэр үг Адам нь Бурхны хүү Адамыг хэлж байна. Харин энгийн нэр үг Адам нь хүн төрлөختөн буюу анханасаа өсөн нэмэгдэх ерөөлийг авсан 6 дахь өдөр бүтээгдсэн хүү юм. Хүмүүс оширсон үйл явцыг уламжлалт үзлийнхэн дээр дурсанчлан Абель болон Сетийн хоорондын 130 жилийн хугацаанд төрсэн үр удам гэж үздэг. Тэдгээр хүмүүсийн дунд Каин ихнэр байсан гэж боддог. Ийм үзэл юудэчүүдэд хүртэл байсан. Яагаад ийм үзэл бий болсон бэ гэвэл үүний талаар Йосефусын ном, Яшарын ном, Енохын номнуудад бичигдсэн байдаг. Гэхдээ эдгээр номнууд нь хүмүүсийн бодол төсөөллөөр бичигдсэн бөгөөд Бурхны ариун сүнсний ичилтээр бичигдээгүй. Мөн дээрээс нь эмэгтэй хүн дунджаар 2 жилийн зайтай хүүхэд төрүүлдэг гэсэн биологийн ухаанаар бодоод байна. Гэхдээ Библиэд Сетийг төрүүлэхээс өмнө хүүхэд төрүүлсэн гэсэн бичээс байхгүй. Харин Сетийг төрүүлснээс хойш 800 жил амьдрах хүүхэд төрүүлсэн гэсэн байдаг. Хүмүүсийн бодолд ийм хэвсэн үзэл байгаа учраас 130 жилийн хооронд хүүхэд төрүүлсэн гэж бодоод байна. Өсөн нэмэгдэж өнөр өтгөн бол гэсэн Бурхны хүүгүүд буюу Адамын удам угсааны хүмүүс байгаагүй. Бурхны хүүгүүдэд ийм тушаал өгөөгүй, тийм зүйлийг сонирхох, тийм зүйлд анхаарал хандуулах шаардлага байгаагүй. Үерийн дараа л өнөр өтгөн болж газар дэлхийг дүүрэг хэмээн хэлсэн. Гэтэл өсөн нэмэгдэж өнөр өтгөн бол гэдгийг Адамд өгсөн тушаал гэж бодоод байна. Гэхдээ Адам болон хүнийг ялгаад харуул энэ тушаалыг Адамд өгөөгүй гэдэг нь харагдаж байна. Эхлэл 1-р бүлэг болон 2-р бүлэг дэх Адамыг адилхан Адам гэж боддог учраас үүнийг ялгаж чадахгүй байгаа юм. Тиймээс Адамд өгсөн ерөөл нь өсөн нэмэгдэж өнөр өтгөн болж газрыг дүүрэх гэж боддог. Гэтэл Адамд өгсөн тушаал бол эдийн цэцэрлэгийг хамгаалах байсан. Хүмүүс адилхан хүн гэж боддог учраас энэ хоёр тушаал зөрчилдөд байгааг олж харж бодохыг хүсдэггүй. Гэхдээ нарийн харуул хоорондоо мөргөлдөөд байна. Үүнийг сүхэл төөрөгдөл үүснэ. Өөр юм биш үү гэж харуул тайлбарлахад хэцүү болох учраас үүний талаар дийлэх нь дурддаггүй юм шиг байна. Яагаад ийм асуудал үүсэт байныг бол нэг л хүн байсан гэж хараад байгаатай холбоотой. Гэхдээ энгийн нэр үг болох хүн болон оноос нь нэр үг болох Адамыг тусдаа гэж харуул энэ хоёр ойлгогдно. Ингэж харуул Эхлэл 6 дугаар бүлэгт хүний охид газар дэлхий дээр оршилсон гэдэг нь Адам Евагийн ур удам биш. Эхлэл 1-ийн 27 дугаар эшлэлийн хүн гэдэг нь харагдаж байна. Тэгэхээр Эхлэл 6 дугаар бүлгийн хүний охид гэдэг нь Адам Евагийн ур удам биш. 6 дахь өдрийн хүний охид гэж харуул илүү тохиромжтой юм шиг байна. Ингээд харуул хүний охид нь 6 дахь өдрийн хүний охид, Бурхны хүүгүүд нь Адамын удмын хүүгүүд гэдэг нь харагдаж байна. Энэ хоёр өөр гинийн дундаас авраг битэнгүүд буюу Нефилим төрсөн. Үерээр Ноагийн гэр бүлээс бусад бүх хүмүүс өгсөн. Өөрөөр хэлбэл Нефилим үерээр бүрэн устсан. Гэхдээ үерийн дараач мөн Нефилим байсан. Амос номны 2 дугаар бүлгийн 9-р эшлэл хуш мод шиг өндөр, царс мэт хүчтэй байсан. Аморичдыг тэдний өмнө устгасан би бусуу. Дээдх жимс доодох үнцийг нь ч би устгасан. Энэхүү эшлээс харуул Аморичдыг хуш модтой зөөрлсөн. Тоолгон номны 13 дугаар бүлийн 22 дугаар эшлэл тэд Негев рүү явж Хебронд хүрч ирв. Тэнд Анакийн ур удам болох Ахиман, Шишай, Талмай нар амьдарч бай. Хеброн Негевдэх зооноос 7 жилийн өмнө баригдсан байжээ. Бид тоолго 13-ын 33 дугаар эшлэл Анакчуудыг Нефилимийн нэг хэсэг гэсэн байсныг харсан. Харин дээрх эшлээс харуул Анакчуудын 3 хүний нэр гарч байна. Дэд хууль номны 2 дугаар бүлийн 10-аас 11-р эшлэл эрт үр тэнд эмчүүд амьдарч байсан бөгөөд авраг өнөр өтгөн Анакчуудыг өндөр байсан тул тэднийг Анакчуудын нэгэн адил Рефаим гэж үздэг байжээ. Харин Маавчууд тэднийг эмчүүд гэж нэрлэдэг байжээ. Энэ эшлээс харуул эмчүүд Анакчуудтай адил өндөр гэсэн байна.
Дэд хууль номны 3 дугаар бүлгийн 11-р эшлэл Рефаимчуудаас зөвхөн Башаны хаан Ог л үлджээ. Түүний орон төмөр ор бөгөөд энгийн хүний тоогоор 9 дохоо урт 4 дохоо өргөн байжээ. Тэр нь Аммоны хүүгүүдийн Рабад байгаа. Рефаим үндэстэн Анакчуудаа нэг цаг үед амьдарч байсан. Рефаим үндэстэн Галилийн зүүн талд нутаглан суудаг байсан. Башаны хаан Ог Рефаим үндэстэн байсан бөгөөд түүний хэвтдэг байсан төмөр орны урт нь 9 дохоо өргөн 4 дохоо гэсэн. Ингээд харуул Библи нь авраг биетийг маш энгийн байдаг зүйл гэдгийг харуулж байна. Ямар нэгэн юр бусын зүйл биш. Үерийн өмнөж үерийн дараач байсан. Эргэн тойронд нь элбэг тархсан оршуу хэмээн бичсэн байна. Библиэс өөр номнуудад авраг биетний талаар бичигдсэн зүйлс бий. Солонгосын 3 улсын түүх номод 658 оны 8 сард 18 дохоо өндөртэй эмэгтэй хүний цогцос урсан ирсэн гэсэн бичээс байдаг. Нэг дохоо хэмжээ нь тухайн үеийнхээр 25 см орчим байсан. Тэгвэл 18 дохоо гэвэл 4 м 50 см гэсэн үг. Хятадын түүхийн ном болох Тэпин Гуанжид ч мөн үүнтэй төстэй бичээс байдаг. Энэхүү номонд Шилла улс нь зүүн өмнөд хэсгээр Япон улстай ойрхон, зүүн талаараа Чангин улстай хэлдэг байсан. Чангин улсын иргэдийн өндөр нь 3 чанга, хөрөөмөд шүдтэй, дэгээмэд хумстай, галт болгосон хоол иддэг, араатан агнан иддэг бөгөөд үеэс үе дамж мөнхөн иддэг байсан. Тэд нүцгэн биен дээр хар өнгийн арьс нөмөрсөн байдаг гэсэн байдаг. Тухайн үеийн Шилла улсын эрэгтэй эмэгтэй хүний дундаж өндөр 160 см байсан. Харин 3 чанга гэдэг нь 4 м гар өндөр гэсэн үг. Мэдээж ам дамжин ирсэн домог нь ардын үлгэр домог, орон нутгийн үлгэр домогтой холдсон зүйл бий. Гэхдээ эндээс анхаарах ёстой нэг зүйл бол авраг биетэн амьдарч байсан Чангин улс нь Шилла улсын зүүн талд байсан гэсэн зүйл юм. Хятадын түүхийн ном болох New Book of Tend Шилла улсын зүүн талд авраг биетний арал байсан гэсэн байдаг. 9-р зуунд амьдарч байсан Күнзийн сургаалыг дагж Вангийн Юугийн тухайн үеийн байдлыг бичсэн Угдаан Хуанхуад мөн ийм бичээс байдаг. Цэрэг армийн дарга зэрлэг авч Шиллагийн Сашин руу явсан боловч далайн шурганы улмаас далаад хэдэн сарын турш хэсүүжилсээр нэгэн эрэгт ирсэн. Гэтэл 5-аас 6 чанга өндөртэй нэгэн авраг биетэн гарч ирсэн. Түүний хувцаслалт нь өвөрмөц буга дуу хоолой нь аянга цахилгаан мэт ойлгоход бэрх байсан. Армийн дарга зогсоод байсан хөлөг онгоцыг унан авраг биетний арлаас зайлан гарсан. Гэтэл түүний араас авраг биетэн хөөн хөлөг онгоцыг бариад авсан. Тэрээр авраг биетний гарыг тас цавтсан бөгөөд түүний гарын хуруунууд нь муннаас ч хүчтэй унсан. Далайн эрэгт хүрсэн дарга тавсарсан гарын хурууга засгийн газарт өргөн барьсан бөгөөд тэрхүү хуруунд будаг төрхөн ордны авлагад хадгалсан гэсэн бичээс бий. Иймэрхүү авраг биетний талаарх бичээс зөвхөн Хятадын судар номонд л байдаг биш. Чусооны дундад зууны үеийн Сүү Гуан өөрийн удаан хугацааны турш сонсож харсан зүйл ном болгон бичсэн байдаг. Тэрээр Чибүн Юсол гэх тэрхүү номонд санаандгүй удаан арал дээр явж байгаад маш гоё тавилгуудаар чимэглэгдсэн асар том гайхамшигтай гэр олж харсан. Түүний өмнө маш том хэмжээтэй гутал өлгөөтэй байсан. Тэрхүү авраг том гутлыг хараад гинт айдас төр зүгцэн гэсэн байдаг. Мөн Чусооны 16 дахь Инжу хааны үед олдсон Тунчон Хэ Жог Пю Пүн Сор гэх номонд мөн авраг биетний талаар бичигдсэн байдаг. Тэрхүү номонд нэгэн далайн цэрэг далайн шуурганд ороогдсон хэсүүжилсээр Вижийн аралд хүрсэн. Тэнд эхнэр нөхөр мэт харагдах авраг биетнийг нүдэрэ харсан гэсэн бичээс бий. Ийхүү тус тусдаа өөр номнод боловч тэдгээр хүмүүс нийтлэг байдлаар бие махбодын хувьд авраг том байсныг мэдэх боломжтой. Мөн авраг биетнийг харсан газар нь арал гэсэн. Арал нь Шиллагийн зүүн талд ойролцоо байрлаж байсан. Шиллагийн зүүн талд байрлаж байсан арал гэж бодвол Усан улс, өөрөөр хэлбэл Өлөөн арал гэж таамаглаж болно. Гайхмаар зүйл нь Усан улсын бичээсүүдэд маш том жимс, араатан амьтын талаар бичигдсэн байдаг байна. Жишээ нь 1-2 кг жинтэй тоорын үр, уурны хэмжээтэй хулгана, багаан мэд хулс мод гэх мэт бичээсүүд бий. Хятадын Тэпин Гуанжи, New Book of Tang, Угдаан Хуанхуа, Чусан улсын Чибүн Юсол, Юнжуг Югу гэх мэт тус өөр улс, өөр цаг үед бичигдсэн ном, судар боловч ийм адил төстэй зүйл бичигдсэн байна. Эрдвийн Солонгос хаадын шарил бунхан олноор олцсон байдаг бөгөөд тэр дунд 1 м 80 см-с дээш өндөртэй хаад байсан. Тухайн үеийн хүмүүс ерөнхийдөө намхан байсан учраас эдгээр хаад энгийн хүний ДНХ-тэй хүн биш байж болох юм гэж үздэг хүмүүс байдаг. Шилла улсын 26 дахь хаан чемпионы бунхан олцсон байдаг бөгөөд түүний өндөр нь 2 м 75 см байсан. Мөн түүнчлэн эрт үеийн хаадыг авраг биетнэр зурсан байдаг. Жишээ нь Египтийн ханы сүг зүрх хөшөө баримлуудыг нь харал хаад нь тийхүү дүрслэгдсэн байдаг. Сумерийн соёлын Гильгамеш хаан мөн тийм байсан. Үүнээс гадна дэлхийн энэ тэндээс авраг биетний аргаас олдрууд олдсон тохиолдлууд байна. Жишээ нь 1885 онд Америкийн Missouri City-гийн ойролцоогоос олдсон авраг том агуугаас янз бүрийн хэлбэр дүрстэй эдүлгийн зүйл болон энгийн хүнийг бодвол 3 дахин том хүний аргаас олдсон.
1976 оны 12 сарын 13-ны өдөр Румын улсын Розе Монтанад дарагдсан газар доорх замыг ухаж байсан судлаачид энгийн хүнийх гэж төсөөлөгдгийн аргагүй аврах том аргаас олсон бөгөөд тэрхүү аврах биетэн нэг талаараа эвхрэлсэн байдалтай байсан байна. Америкийн Невада бүс нутагт оршин байдаг нутгийн угуул иргэд болох Пайют ясанд уламжлагдсан ирсэн эртний домог байдаг. Тэрхүү домогт Шитека гэж нэрлэгдэх улаан өнгийн устай аврах биетний талаар гардаг. Гэхдээ энэхүү домог нь тухайн бүс нутагт байдаг домог учраас хүмүүсийн анхаарлыг татаж чадаагүй. Гэвч тухайн бүс нутгийн нэгэн агууг уурхай болгоор судалж байсан Джон Лейден Пайют ясны домогт гардаг Робираг агуугаас аврах биетний аргаас боддоор олсон. Занданшуулсан шарил мэт хадгалагдсан хэд хэдэн аврах биетний улмаас тэд улаан өнгийн үстэй байсан гэдгийг тогтоосон байна. Тэд гутал хэргэлдэг байсныг илтгэх аврах том гутлнууд олдсон бөгөөд гутал нь 380 мм урттай байсан байна. Үүний талаар сонсон University of California, Berkeley болон Невадагийн төгс судлалын нийгэмлэг энэхүү агууд малтлаг хийсэн. Тэдгээр олдрууд 2.4-өөс 3 м өндөртэй байсан бөгөөд тэрхүү олдрууд өнөө цагт Невадагийн Хаамболт музейд хадгалагдаг. Үүнээс гадна Ирландаас хөл гарын хуран 6.6, 3.7 м өндөртэй аврах биетний аргаас олдсон. Америкийн баруун хэсэгт оршдог Юта мужаас мөн хөл гарын хуран 6.6 давхар игний шүдтэй аврах биетэн олдсон байна. Саяхны хүртэл аврах биетэн байсан гэсэн нэгэн мэдээлэл байна. Үүний талаар харуул 2001 оны 9 сарын 11-ний өдрийн Америкийн ихэр хоёр цамхаг нурсны дараа Америкчууд талибанчуудыг устгахаар ажилласан байна. Гэтэл 2002 онд Афганистаны Кандахар асар их эд хөрөнгөтэй талибанчуудын удирдлагууд байна гэдэг мэдээллийг тэд авч тэдний араас нэгэн цэргийн армийг явуулсан. Тэрхүү цэргийн анги товсон газар хүрч ууланд цөөр базад төвлөрүүлсэн даруйда эхний ээлжинд Альфа багийг илгээсэн. Гэвч тэд нэгдэх хоёр дахь хяналтын цагта радио холбоор холбогдоогоо бөгөөд цуглах цаг болсон ч товсон цагта товсон газраа цуглараагүй байна. Тэрхүү багийг удирдах байсан ахлагч хамтрагч нараа дайсны цэргийн отолтонд орсон гэж бодсон. Тиймээс хоёр дахь баг болох бета багийг байгуулан ахлагч өөрөө удирдан явсан. Бета баг ажиглалтын сүүлчийн хэсэг болох 4 км орчмын бүс нутгийн нэг бүрчлэн тагнасан боловч ямар ч улмар олж чадаагүй. Гэтэл багийн нэг гишүүн ямаа явж буй давчуу хатан зохиод замыг олсон байна. Тэд тэр замыг даган явсан бөгөөд зам нь явсаар баг багаар өргөсөн таал газарт хүрэхэд өмнө нь нэгэн агуу байсан. Гэтэл агуун ойролцоо яриасан арга яс, цэргийн цогцснууд, эвдэрч сүрсэн тоног төхөөрөмжүүд байсан. Үүрч босрсон тоног төхөөрөмж, тархсан ясыг харсан бета баг агууг шарлахаар урагшилж байтал тэрхүү агуугаас нэгэн аврах биетэн гарч ирсэн. Аврах биетэн ойролцоогоор 3-4 м өндөртэй улаан сахал, улаан өнгийн урт төстэй бөгөөд гартаа том жод бамбай барьсан байсан. Нүдэндээ итгэмээргүй зүйлийг харсан цэргүүд хөдөлгөөнгүй болж хөрсөн зогт тусан байхад багийн гишүүн дээн аврах биетэн рүү буудаж эхэлсэн. Аврах биетэн амьсгаа авах зургүй үсрэн дээнийг жадараа хатхан дээш өргөсөн. Гэтэл багийнхан бүх зэрэг түүн рүү буудаж эхэлсэн. 30 секундын галт давталгааны дараа аврах биетэн өгсөн бөгөөд дээж газар дээрээ өгсөн. Тэд төвтэйгээ холбогдож тусламж өгсөн нисдэг тэрэг ирсэн. Аврах биетэнг нисэх онгоц руу зөөхөд тэр амьдралдаа нэг шүдэ усан дороогүй мэт өмхий байсан. Аврах биетнийг Баграмын агаарын бааз руу дараа нь Америкийн Ohio руу зөөвөрсөн. Энэхүү мэдээллийг тухайн цэргийн ангийг удирдах байсан хүн өгсөн байна. Тэрээр энэхүү үйл явдлын талаар дээрээс Амаах аймагт дуугүй байх тушаал авсан учраас олон дэл болгоогүй. Энэхүү 10 гаруй жил үннийг дотроо хадгалсаар ирсэн Кандахарын үйл ажиллагаанд оролцсон цэргийн ангийг ахалсан тэр нэгэн нуун дарагдуулалт болон хуурамч мэдээллийн эсрэг тэмцэж байсан Ричардын нэвтрүүлгийг үзээд үйл явдлыг ил болгоор шийдэн өөрийн нэрээр нууцлан мэдээлэл өгсөн байна. Түүний өгсөн энэхүү мэдээллийн дараа энэхүү үйл явдлыг нотлох олон хүмүүс мөн мэдээлэл өгсөн. Мэдээлэл өгсөн хүмүүсийн дунд Баграмын агаарын бааз руу зөөвөрлөхөөр ирсэн CH-46 нисдэг тэрэгний нисгэгч байсан. Тэр хүний мэдээллээс харуул тэрхүү нисдэг тэрэгний баг өөртөө нийлээд нийт 6 хүн байсан. Тэрээр тээвэрлэх ёстой нэг цогцос бий. Камераар бүгдийг бичиж авсны дараа хэлсэн газар авчрах хэрэгтэй гэсэн гинтийн яралтай тушаал авсан. Хэргийн газарт очиход тэднийг өгсөн аврах биетний цогцос хүлээж байсан. Үнэхээр байж боломгүй бие хаатай эрэхтэй байсан. Улаан өнгийн үс болон сахалтай байсан. Доод ирэ буудуусны улмаас унан үүрч бутарсан мэт байсан. Дээд шүдэн үлдсэн байсан бод маш хачирхалтай шүдэн давхар игнэ байсан. Бүх биеийн дайчин барийн булчинлаг, гар хөлөндөө тус 6 хуруутай, өндөр нь 365 см орчим, биеийн жин 680 кг байсан. Хумс нь маш бохор, хумсны үзүүр нь хурц шоох байсан.
Төрөх байдал нь Афганистан хүнтэй адилгүй цагаан арьсандаа төстэй маш өмхий үнэртэй байсан гэсэн байдаг. Гэтэл Афганистаны уугуул иргэд авраг биднийг мэддэг байна. Тэдний ярианаас харуул авраг бидэн эртнээс оршин байсан боо тэд авраг биднийг уулын бурхан гэж шүтэн хүнээр тахил өргөдөг байсан байна. Гэхдээ Кандахарын авраг бидний талаар Америкийн батлан хамгаалах яамнаас албан ёсны байр суурь илэрхийлсэн. Тэд авраг бидэн олоогүй, Дэн гэдэг хүн үхээгүй, тийм зүйл огт болоогүй гэсэн байдаг. 2014 онд Америкийн Смитсониан музейн хэдэн мянган авраг бидний арга гэсийг устгасан гэсэн нууц баримт бичиг ил болсон. Смитсониан музей 80 дахь удаагийн эрхлэгч үүний талаар хэлсэн байдаг. Тэр газар дээр авраг том байгууламж байдаг бөгөөд түүнд тэр асар олон авраг бидний аргаас байдаг. Үүнийг тэд нуун дарагдуулан устгадаг гэж гэрчилсэн. Тэр музейн ажилласаа гарахдаа 1.3 м урттай дунд чүмний ясыг цэм авч гарсан бөгөөд шүүхээс үүнийг жинхэнэ эд мөрийн зүйл хэмээн үзсэн байна. Үүний улмаас Америкийн Смитсониан музей нийгэмлэг шүүхэд дуудагдсан. Шүүх хурлаар үе олон авраг бидний аргасыг устгасан гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Смитсониан музейн нийгэмлэгийн мэдүүлгээс харуул хүн төрлөختний хөгжлийн уламжлалт он цаг тооллыг хамгаалахын тулд устгасан гэсэн байдаг. Музейн эрхлэгчийн нас барахынхаа өмнө бичсэн гэрээслээс харуул Смитсониан музейн нийгэмлэгийн нууц газар нь Вашингтон DC захын дүүрэгт оршдог. Газар доорх байгууламж нь 4 давхар бөгөөд од хэлбэртэй давхар бүр 5 секттэй. Авраг биднийг олноор нь устгасан ч маш олон байсаар байгаа гэсэн байдаг. Ямар ч хэд Солонгосын судар номнууд авраг бидний талаар бичигдсэн. Гэхдээ эдгээр номнууд харсан баттай зүйлийг биш зүгээр сонссон зүйлээ бичсэн учраас түүхийн ном гэж хэлж чадахгүй. Гэхдээ Солонгос, Хятад, Америк гэх мэт янз бүрийн твүүдэд авраг бидний талаарх яриануд байна. Өөрөөр хэлбэл авраг бидний талаар ганцхан орон нутагт бус бүхий л газруудад өргөн тархсан байна. Мөн Кандахарын авраг битэн гэж байхгүй, тийм үйл явдал байхгүй гэж Америкийн засгийн газраас мэдээлсэн. Гэхдээ үүнийг харсан гэж гэрчилж байгаа хүмүүс олон байна. Эдгээр зүйлүүдийг хараад авраг битэн байж болох юм гэсэн бодол төрж байна. Албан ёсоор энэ бол үнэн гэж баталсан зүйл байхгүй. Гэхдээ авраг битнийг нотлохоо маш олон байна. Үнэхээр авраг битэн байсан үгийг нь баттаа мэдэхгүй. Гэхдээ баримт нотлохоонуудыг бүгднийг хуурамч худлаа зүйл гэж харахад хэцүү. Хувьслын онолоор авраг битэн байж болохгүй. Тийм учраас авраг битний талаарх мэдээллийг хувьслын онолчид нухыг оролдоно. Авраг битэн биш, хүчтэй баатарлаг, агуу, эрх мэдэлтэй хүн гэж үздэг хүмүүст мөн л авраг битэн байж болохгүй зүйл. Тиймээс дээрх нотлохоо баримтуудыг байхгүй худал зүйл гэж харахыг хүсдэг. Гэхдээ авраг битний талаар Библи юу гэж байна гэдгийг бид харах хэрэгтэй. Библийн байр сууриас харуул авраг битэн байж болно. Дээрх нотлохоо баримтууд үнэн бол гайхаад байх зүйл биш. 21 дээр хоромсом нь 3 буюу XXY хүмүүс байдаг. Хоромсомын баг зэргийн ядалгаанаас хэлбэр төрх нь өөр байдаг. Гэхдээ тэд бүгд Homo sapiens-ийн зүйлд хамаарагдана. Одоо ч 2.5 м хүн байдаг. Гэхдээ тийм хүмүүсийн дийлэнхэд өвчтөнгөд үнчин тархины асуудлаас өсөлтийн даавар их хэмжээгээр ялгарсантай холбоотой үүсдэг. Мөн 1 м хүрэхгүй одоо хүмүүс бий. Мөн л адилхан эмгэг. Homo sapiens боловч эмгэгтэй хүмүүс гэсэн үг. Гэхдээ энэ бол генийн асуудал биш. Тиймээс Homo sapiens хамаарагддаг учраас тайлбарлагдаж болно. Гэхдээ өндөр нь 3 м боловч энгийн хүмүүсээс ч хурдан эрүүл удаан амьдардаг. Ингээд харахаар одоогийн Homo sapiens-аар тайлбарлагдахгүй байна. Тиймээс ихэнх Библи судлаачид авраг битэнг хүлээн зөвшөөрдөггүй. Мэдээж үүний талаар сайн мэдэггүй. Яагаад гэвэл Голиат Башаны хаан Огийн ясыг аваад ДНХ-г нь судалж үзээгүй учраас Homo sapiens-тай адилхан уу үгүй юу гэдгийг сайн мэдэхгүй. Гэхдээ Библиэд 3 м хүн бичигдсэн. Магадгүй Рефаим анаагчид бүгд үхээгүй. Тэднээс амьд үлдсэн хүн байж болох юм. Бүгд 100% өгсөн гэсэн зүйл Библиэд байхгүй. Магадгүй тэд Афганистан руу нүүдлэн тэндээс өөр удам нь гарч ирсэн байж болно. Авраг битний ясны олдрууд ДНХ-гийн шинжилгээ хийж Homo sapiens Нефилимийн ДНХ агуулж байгаа юу гэдгийг тогтоон ил болгосон зүйл байхгүй. Гэхдээ л адилхан Homo sapiens гэж харахад амар зүйл биш байна. Дэлхийн энэ тэндээс олсон авраг битэн хоорондоо адилгүй. Гэхдээ төстэй зүйлүүд бий. Жишээ нь давхар игнэшүүд, улаан үс, гар хөлийн 6 хуруу. 2 дугаар Самуэль номны 21-ийн 20 дугаар ишлэл. Гадад дахин тулдаан болгоод тэнд гар хөл нь тус бүр 6 хуруутай буюу бүгд нийлээд 24 хуруутай авраг том ир байлаа. Тэр ч мөн авраг битнийх нь төржээ. Библиэс харуул Нефилим дунд гар хөл нь тус бүр 6 буюу нийт 24 хуруутай хүн байсан. Эмгэгийн улмаас Homo sapiens хүнд хөл гарын хурууны аль нэг нь 4 юм уу 6 байх тохиолдол бий. Гэхдээ 24 хуруутай бие махбод нь авраг биетэй байсан тохиолдол байхгүй. Библи болон авраг биетний олдвор ном зохиолуудад төстэй зүйлүүд байна. Неандерталын судалгаанаас харуул Неандертал улаан өнгийн юм улаан хүрэн өнгийн үс сахалтай. Энэ нь Homo sapiens-тай холбоогүй гэсэн. Магадгүй Нефилим буюу авраг биетний улаан өнгийн сахал
давхар шүд 6 гар хөлийн хуруу Неандерталаас өвлөн авсан юм болов хэмээн таамаглаж байна. Нэг гэр бүлийн ах トゥ бүгдээрээ адилхан биш. Гэр бүл дотор нэг нь өндөр байх, бусдаас бага зэрэг өөр байх тохиолдол байдаг. Үүнтэй адил Адамын удмын эрэгтэйчүүд болон 6 дахь өдрийн эмэгтэйчүүдээс бүгднгээс нь авраг битэн төрөөгүй байх. Ямар нэгэн шалтгаанаар 6 дахь өдрийн охидын ДНХ-ийг ноёлон авраг битэн төрсөн байх. Завхарсан тэнгэрлэгч болон хүний эрлийжилт гэж хардаг диспенсашнализм үзэлтнүүд том аргаас олдсон гэдэгт итгэдэг. Тэд авраг битэн байхад дуртай. Гэхдээ тэнгэрлэгч хизээж хүний биетэй болох боломжгүй гэдгийг санах хэрэгтэй. Махан бие гэдэг маш чухал. Махан бие оюун санаа, сүнсийг зөвхөн өөрийн хамгийн нандин оршихуй болох 3 дахь өдрийн хүнд өгсөн гэдгийг санах хэрэгтэй. Өнөө цагт авраг битэн байгаа үгүй нь бидэнд тийм чухал зүйл биш. Байлаж гайхаад байх зүйл биш. Библиэд үерийн дараач авраг битэн байсан. Мөн байхгүй байлаж тийм чухал зүйл биш. Учир нь Homo sapiens бурхны хүүхийн гол урсгал учраас юм. Тэгвэл үерийн дараа хэрхэн Нефилим гарч ирсэн бэ? Үерийн өмнө бурхны хүүхэд болох 3 дахь өдрийн хүн, хүний охид болох 6 дахь өдрийн хүн холдсон. Өөрөөр хэлбэл ДНХ нь эрлийдсэн. Үерээр амьд үлдсэн Ноагийн удам угсаа дотор 6 дахь өдрийн ДНХ цус орж ирсэн. 2 дугаар Петр номны 2 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. Хуучны дэлхийг хэвтгтрүүлэхгүйгээр харин сүсэг бишрэлгүйчүүдийн дэлхий дээр үер буулгахдаа зөвхт байдлыг тунхаглагч Ноаг 8 үлэнг нь хамгаалсан бол энэхүү ишлээс харуул зөвхт байдлыг тунхаглагч Ноаг 8 үлэнг нь хамгаалсан гэж байна. Хамгаалсан гэдэг нь бүгд аврал авсан бурханд итгэдэг хүмүүс гэсэн үг биш. 8 хүнийг үерээс амьд үлдээсэн гэсэн үг. Тиймээс энэ 8 хүн дотор хүний охидын ДНХ байсан гэсэн үг. Магадгүй Лемехийн охин Наама байсан болов хэмээн таамаглаж байна. Учир нь рабичууд дотор Наамаг Ноагийн эхнэр байсан гэж таамагладаг хүмүүс байдаг. Зарим нь Хаамын эхнэр байсан гэж үздэг. Үүний талаар сайн мэдгүй. Яагаад гэвэл Ноагийн эхнэр хэн байсан талаар мөн түүний 3 хүүгийн эхнэр хэн байсан талаар бичээс байхгүй. Холилдсон учраас ДНХ-ээр дамжин авраг бит үндэстэн төрсөн гэсэн үг. Өнөө цагт Homo sapiens үнд Неандерталын 2-4% ДНХ байна. Тэрхүү ДНХ охидын тусламжтай дамжуулагдсан. Магадгүй банкын хэмжээний ДНХ байгаж ямар нэгэн шалтгаанаар ноёлон авраг бит төрсөн байж болох юм. Тэгвэл 6 дахь өдрийн хүний ДНХ буюу могооруудмын ДНХ Авраам, Исаакийн хүү Исав руу хэрхэн дамжсан юм бол Исав болон могооруудмын хоорондын холбоо хамаарлын талаар эмэгтэй өрөөдөн болон могооруудм хичээлээс дахин нэгтлэн үзхийг хүсэж байна. Дэд хууль номны 2 дугаар бүлгийг харуул Рефаимчууд Едом газар нутагт амьдардаг байсан. Харин дараа нь Исавын өрөөдөн Едом руу очиж Рефаимчуудыг эзэлсэн. Энэ үйл явдлын талаар Библиэд дэлгэнгүй бичигдээгүй. Гэхдээ бид Библийн өөр хэсгээс энэ үйл явдлыг таамаглах боломжтой. Магадгүй Йошуа Израильчуудыг дагуулan Канаан газрыг эзлэн авсантай адил Исав өөрийнхөө өрөөдмийг дагуулan Едом газрыг Рефаимчуудыг эзэлсэн баг. Израильчууд Канаан нутагт ороод маш их холилдсон. Үүнтэй адил Исав Едом газарт ороод тэр хүмүүстэй холилдсон баг. Ийхүү Исавын удамд авраг битний ДНХ орсон баг. Түүний дараа Едом үндэстэн Израиль үндэстэнтэй дахин холдсон. Херод удам Израилийн хаан болсон. Библиэд үүний талаар бичигдээгүй Херод удам Помпей, Цезар, Октавиан, Антон бүгднтэй нь холбоотой. Херод анх Помпейтэй наалдан бага зэрэг хүчийг олж авсан. Помпей Цезарт алуулсны дараа тэрээр Цезартай ойртсон. Гэх мэт Антонтой, Октавиантай бүгднтэй наалдсан. Энэ үйл явцлууд нэг чухал үйл явдал байсан. Цезар Египтэд Клеопатратай Иремийн харилцаатай болсон байсан. Клеопатра болон түүний эрэгтэй дүү хоёр эгч дүүс боловч эхнэр нөхөр байсан. Тэд Египтийн хаан ширээний төлөөх дайн тэмцэлтэй байсан бөгөөд Клеопатра Цезартай холбогдсон. Тэр үед Цезар цөөхөн цэрэгтэй Египтэд очисон байсан бөгөөд эрэгтэй дүү нь Цезарыг алах гэж байсан. Тиймээс Цезар маш аюултай нөхцөл байдалд орсон. Гэтэл түүнд тусалсан хүн Херод байсан. Херод өөрийнхөө нутаг руу явж Израиль биш Едом 3000 цэрэг дагуулна гэж Цезарын амийг аварсан. Үүний тусламжтай Херод маш их эрх мэдлийг олж авч түүний айрын гол цэрэг Едом цэргүүд болсон. Ийхүү Едом нутагт Яаковын хүн Исав хэрхэн Аратны үндэс болсон үйл явцыг харуул уугуул иргэд бол Рефаим үндэсэнтэй холдсон. Ингэж харуул зүй юм шиг байна. Канаа үндэснийг Израильчууд бүгдийг устгаагүй. Канааны шашин болон цустаанд холдсон. Үүнтэй адил Исав бас тэгсэн байх хэмээн таамаглаж байна. Тиймээс Рефаим гэх үндэстэн Исавтай маш их холбоотой байсан баг. ДНХ-ийн байдлаар тийхүү харж байна. Каин эмэгтэйгээр дамжуулан холилдсон. Канаан газарт Израильчууд эмэгтэйгээр дамжуулан холилдсон. Мөн Едом газарт Исав эмэгтэйгээр дамжуулан холилдсон. Ийхүү ДНХ орж ирсэн. Тиймээс хүний охид гэдэг ухтун цусан төрлөөр удам угсаагаар маш чухал юм шиг байна. Орчин үеийн эпигенетикийн шинжилгээ ухаанаар харуул митохондрийн ДНХ нь эхийн талыг даган удамшдаг. Неандертал эрэгтэн эерэг хромсон байхгүй. Ингээд харуул хүний охид гэдэг ухтууны агуулж буй утга нь сүнслэг байдлаас илүү махан биеийн утгыг агуулж байна гэж харж байна. Хүний охид гэдэг илэрхийлэл магадгүй бүхэлдээ сүнслэг удам биш, махан биеийн удам гэж харж байна.
Тиймээс хүний охид гэсэн баг. Эмэгтэйгээр дамжуулагддаг дээнхээ маш чухал. Энэ дээнхээгээр могоорудам явсаар ирсэн. Тиймээс хүний охид араатныхуд маш чухал. Ямар ч тач Ефраимын дээнх Исавын урдам руу орсон байх магадлал өндөр. Холбоо бий гэж бодож байна. Исав буюу Эдомогоос Херод гарсан. Херодоос Оршилд гарсан. Олон жил гарч ирд мэдэгдсэн Оршилд юм. Цаана нь өөр хүн байгаасыг нь сайн мэдэхгүй. Ямар ч тач энэ шугамаас нэг засаглал байгуулахаар удирдах байна. Тэд бол араатны засаглал байгуулах гэсэн гол хүч юм. Тэднээс хэн нэг нь араатан болж гарч ирнэ гэж бодож байна. Гэхдээ тэр нь баруунаас гарч ирэх үү, дорноос гарч ирэх үү гэдгийг сайн мэдэхгүй. Учир нь Ашкеназ юудэчүүд ганцхан баруунд ажиллаагүй. Дорнч бас их нөлөө үзүүлсэн. Маш их холбоо бий. Баг зэрэг хугацаа өнгөрөл мэдэх боломжтой баг. Бурхны хүүгүүд болон хүний октын талаар мэдэхгүй байх нь авралтай холбоогүй. Үүнээс үүдэн авралаа алдахгүй. Мөн цуснаас хамаарч өөрөөр хэлбэл Авраам, Исаак, Яаковын удам л аврагдана гэсэн үг биш. Есүст итгэсэн л аврагдах болно. Түүний хүүхэд болно. Үүний талаар мэдэх гээд байгаа гол зорилго бол араатныг таньж мэдэх явдал юм. Сатан тэнгэрээс бууж ирэхгүй. Заавал хүнээр ирнэ. Ямар нэгэн гэр бүлээр, ямар нэгэн хүчнэр дамжуулан гарч ирнэ. Исав, Яаков хоёр ихийн хинглэгээс төрөгтөл тэмцэлдэж гарч ирсэн. Энэ нь Бурхны улсын болон Сатаны улсын тэмцэл байсан. Яаковын удмаас Есүс Христ мэндэлж авралын үйлчлэлээ төгс биелүүлсэн. Харин Есүс Христийн дахин ирэлтийн өмнө араатан ялгагдахгүйгээр төстэй удмаас буюу хүний октын дээнхээ авраг бидний дээнхээ холилдсон Исавын удмаас гарч ирнэ хэмээн харж байна. Бид уншигч нь ойлго гэсэн тэр үгийг ойлгон фем фокусын буюу бүхий л зүйлийг бүхэлд нь харж чадах хэрэгтэй. Фем фокусыг болгоход хамгийн чухал зүйл бол хоосрлын бузар зүйлийг ойлгох хэмээн бодож байна. Өнөөдрийн хичээл энэ хүрээ төгсөж байна. Дараагийн хичээл хүртэл түр баяртай.